За ингээд манай Cool Монгол подкастын ээлжид дугаар бэлэн боллоо. Манай өнөөдрийн зочноор Investor Nation хөрөнгө оруулагч үндэстэн хийх хувьцаат компани гүйцэтгэх захирал. За дараагийнх нь юу вэ? Art Holdings-ийн маркетинг эрхэлсэн захирал. За дараагийнх нь нийслэл масс медиа компани үүсгэн байгуулагч. Дахиад юм байна. Үзэн дараг. Ахад нэг эсэрэг. За. Art Active хадгалалтын зээлийн оршооны тусын гишүүн. За, болсон. Болсон. Тамир. Тэгээд миний багын найз, 10 жилийн найз Тамира. За, юу вэ шүү? Өөдөө ч үдээ бид нэр сүлийн үед нэг том арга хэмжээнд бэлдээл үүч. За, ажил төрөлсөн. Хоёул чинь сүлд хизээ уулзлаа. Уулзах бас нэг овоо одсон мөч те. Тийм байна. Бараг 2-3 сарлаа болсон байха те. Тий. За чамгч одоо бол тэгэл Bloomberg, Facebook гэсэн тиймэрхүү газраас л олж харах юм шүү дээ. Юу хийж байгаа, ямар арга хэмжээ хийж байгаа талаар яриач. Бид нэр харин Монголд анх удаага олон нийтэд зориулсан юм хөрөнгө оруулалт санхүү эдийн засгийн чиглэлийн том чуулга уулзалт хийх гэж байгаа. Оролцож байгаа том том гарууд нь юу вэ? Оролцож байгаа одоо яг панелист гэх юм бол хилцүүлэгт оролцох хүмүүс гэх юм бол одоо Швейцарын хөрөнгө оруулагч Бруно Рашле гэж нэг нөхөр байна. Тэр болохоор одоо 7 тэрбум долларын хөрөнгө оруулалтын сан удирддаг. Alibaba, Google-д бүр анх хөрөнгө оруулж ирсэн. Галандын хөрөнгө оруулалтын сангийн бас тэрбум хүн байна. Тэгэл манай Монголын гар шүү дээ. Alibaba, Google-д хөрөнгө оруулалт бүр анх хөрөнгө оруулж ирсэн гэж байгаа шүү. Public болохоос юм тий. Тий. Public бол гарчлах л тээ. Тий. Тэгээд дотоодын бас одоо том бизнесмэнүүд, улсын хурлын гишүүд, гарааны бизнес эрхлэгчид ер нь янз янзын л одоо үсэл гаралтай янз янзын ажил хийдэг. Тэгвэл бүгдээрээ тодорхой хэмжээгээр хөрөнгө оруулалтын чиглэлээр бас ажил хийдэг, хөрөнгө оруулалттай холбоотой ажил хийдэг тийм хүмүүс баг. Юу би энийг ерөөсөй ойлгоод байгаа юм. Чи ингээл миний мэдх тамира бол апогийн тамира гэсэн шүү дээ. Мама яв спиртном бизнес гэдэг. Тэгээд тэндээсээ гараад ийшээ орсон. Одоо ингээд хөрөнгө оруулалтын чиглэлээр ингээл ажиллаад явж байна. Мөнгө төгрөгийг босгох, инвестмент гэх нэг иймэрхүү юмнууд хийж байгаа. Тэгээд яг миний хараад байгаагаар бол чинь амар том ингээд тектоник шифт юм хийцэн байгаа байхгүй. Карьерийн хувьд ч гэдэг тийм. Апо дээр маркетинг дээр нь байсан тийм. Тэгээ шинэ бүтээгдэхүүн нэвтрүүлэх, апогийн бүтээгдэхүүн дээр гадаадын зах зээл дээр гарах гэсэн тиймэрхүү ажлууд хийж ирсэн шүү дээ тийм. Тэгээд юу болоод гээд шууд амар шал ондоо салбарлуу гээд орчоо. Яг уу ер нь бол миний сүр боловсрал бол банк санхүү. Би одоо Монголын бас топ бизнес сургууль гэж үнэлэгддэг санхүү эдийн засгийн одоо их сургуулийг төгссөн банк санхүүгийн чиглэлээр. Тэгээд сургуулаа төгсчөөд нэг жил Шинзландад гэр бүлийнхэнтэйгээ ерөөхдөө амралтын байдалтай байжгаад тэгээд ирээд Апууд ороод Апууд олон улсын харилцаа, гадаад харилцаа, маркетинг хариуцч байжгаад дараа нь болохоор тэр Монгол одоо брэнд бүтээгдэхүүнийг гадаадын зах зээл дээр гаргах төр төсөл дээр бас бараг л 6 жил ажилласан. Тэгээд харамсалтайгаар яг уу манай эдийн засгийн нөхцөл байдал бас сүүлийн 2 жил нэлээд огцон доошлсон. Тэгээд тэрнтэй холбоотой бас манай энэ экспортын төсөл тодорхой хэмжээгээр бас хөмигдөх шаардлагатай болсон. Тэгээд миний хувьд бас нэг ажлынхаа одоо ажлаа нэг жоохон сольж үзтээм билүү гэж бодоод арай нэг жоохон өөр юм хийж үзтээм билүү гэж бодоод тэгээд яг би эхлээд ямар ч байсан шунхлаа групп дотроо бас намайг ингээд өөр байдлаар ашиглаач, өөр салбарт ингээд ашиглаач гэд ингээд санал тавьсан. Тэгээд нэг тодорхой саналуд орж ирсэн. Тэгээд би бас гадуур ер нь ямар зах зээл дээр хөдөлмөрийн зах зээл дээр ямар боломжууд байна гэдээ бас үзээд тэгээд Тесо корпорацт ерөөхдөө борлуулалт маркетинг хариуцаад орсон. Тэгээд нэг хэсэг зарим зарж байсан шүү дээ. Нэг хэсэг 7 жил арих зарж байгаа. Хагас жил зарим зарж байгаа.
Тэгээ одоо мөцөө зардаг болсон гэдэг байна шүү дээ. Тэрийч гарчихсан шүү дээ. Тэсо дээр тэгээд хэр удлаа? Тэсод нэг 7 молон сар болсон юм яасан. 7 молон сар болсон. Тий. Тий. Тэгээд 7 сар болж байгаад юу бас ахаад нэг юу өөрчлөлт хийе гэж шийдээд тэгээд юуны банк санхүүгийн салбар руу ер нь ороод үзүүл яа гэм бол ер нь маркетинг бол альж салбарт хэрэгтэй шүү дээ. Банк санхүүж байсан чи зайрмыг зарсан ч одоо арих зарсан ч пив зарсан ч хувцас зарсан ч чамд нэг одоо маркетинг стори хэрэгтэй. Чамд нэг юм хүмүүст бас хийх нэг юм тий итгэл үнэмшил төрүүлэх бас мэдээлэл өгөх шаардлагатай. Тэрийгээ бас ингээд гоё савлцсан байвэл бас бүр гоё. Тэр чинь л ерөөхдөө маркетинг маркетеруудыг хийдэг ажил шүү дээ. Тий. Гэхдээ худлаа зүйлийг бол бас ярьж болохгүй. Мэдээж гоё юмыг бүр гоё болгоод ерөөхдөө харуулж байгаа юм л да. Тэгээд ард санхүүгийн нэгдэлт маркетингийн одоо чиглэлээр эхлээд ажиллаж байгаад тэгээд маркетинг хийх үү эсвэл бүр Монголд одоо урд нь баг цөөхөн одоо байдаг альпан тушаал буюу хөрөнгө оруулагчийн харилцаа буюу investor relations officer тэ мэрэгчлэлтэн ажилтан ч гэдэм үү тийм позиц одоо над санал болгоод гамыг зэглэл тэгээд миний хувьд бас амар сонирхолтой. Ер нь бол маркетинг тэгэл харилцаа PR гэдэг чинь ер нь бол бас нэг л юм дотор явж байгаа л гэж бас хэлж болох байх л та. Investor relation гэхэлэр одоо яахан танай компани төвчөө бодлож авсан хүмүүс хавцааны хан талаар ч юм уу компани хан талаар юм асуухаар бол чамтай харилцдаг гэсэн. Тий. Ерөнхийдөө бол relationship manager маяг юм байх тий. Харилцааны manager менежерийн л одоо үр гүйцэтгэж байгаа юм байна шүү дээ тий. Үндсэн гол юм нь бол тий, ерөөсөө тийм. Тэгээд яг бүр энгийнээр одоо хэлэх юм бол хувьцаа эзэмшигч нараа одоо манайх жишээлбэл 3000 гаруй хувьцаа эзэмшигчтэй. Бараг л одоо Монголын хүн амын 1000 хүний нэг нь манай хувьцаа эзэмших гэж бас хэлж болно. Тэгээд тэр хүмүүсийг мэдээлэлтэй байлгах, тэр хүмүүсийг бас манай гэдэг нь аль ард санхүүгийн нэгдэл хөрөнгө оруулагч үндэстэй нийлээд. Тий. Хөрөнгө оруулагч үндэстэй нь өөрөө ард санхүүгийн нэгдлийн одоо нэг охин компани гэсэн үг. Нэгдэл гэдэг нь компани юм уу? Скуул л зүгээр юу хөлийг итгээд юм уу? Яг уу ард санхүүгийн нэгдэл гэдэг нь өөрөө оноос нь нэр байгаа. Тэгээд яг англиар орчуулад үзэхлээр бас group гэж орчуулж байгаа. Тэгэхээр эсвэл holdings тий. Тэгэхээр бас олон компаниудыг нэгтгэж удирддаг ийм толгой компани хэлбэрээр үйл ажиллагаа явуулдаг. Тэгээд одоогийн байдлаар нэг 12 компанийг удирддаг. Яг тэр компаниуд нь болохоор яг охин компани гэж бас яг бас хэлж болно. Яг бидний хувьд бол бид хөрөнгө оруулалттай компани, ард санхүүгийн нэгдлийн хөрөнгө оруулалттай компаниуд гэж хэлдэг байхгүй юу? Тэгэл тэр компаниудынхаа одоо үйл ажиллагаанд ингээд оролцоол, тэр компаниудын одоо удирдлагын бас ингээд хангаал, тэр компаниудын одоо тэр компаниудыг ашигтай ажилуулах талаас нь анхаарч ажиллаа. Тэгэл ашигтай ажилгууд нь эргүүлээд одоо тэр компани үнэлгээ өснө, тэ value valuation. Тэгэнгүүт манай valuation өснө, буюу ягаад гэвэл бид нар чинь тэр компаниудад хөрөнгө оруулсан байгаа учраас манай valuation өснө гэдэг чинь манай 3000 хувьцаа эзэмшигчдийн гар дээр байгаа хувьцааны valuation өснө гэсэн үг. Одоо жишээлбэл манай нэг хувьцааны үнэлгээ болохоор намайг орж ирж байхад 1700-аар бид нар зардаг байсан. Үнэлгээ нь бол яг нэгдлийн тийм. Нэгдлийн тийм. Үнэлгээ нь бол тэр үед 1900-тай байсан санагдчихэв. Одоо болохоор бид нэр 2300-аар зарж байгаа. Үнэлгээ нь бол бүр 2500 даваа явцсан. Үнэлгээ гэдэг нь book value-г хэлж байгаа юм тийм. Яг нь дотоод үнэлгээ гэж байгаа юм л да. Тэгэхээр бид нэр яг одоо зах зээл дээр манай компаниуд ямар одоо үнцэнтэй байна вэ гэдгийг бараг л одоо book value-гаар нь л үзэж байгаа юм л да. Цаана өшөө бас яг боддоор жинхэнэ үнэлгээний мэрэгчлийн компаниуд орж ирээд ингээ үнэлэх юм бол цаана нилээ хідэн value байгаа гэж бид нэр харж байгаа. Одоо нуугтмал үнцэн те. Аа. Буюу одоо жишээлбэл цаал гэж ярьж байна. Потенциал ч гэдэг юм уу те. Жишээлбэл одоо нэг л жишээ хэлээ л да. Нэг том байшин байлаа гэж бодъё те. Тэгэхэд бид нар тэр байшинг болохоор
юу сургуулийн байшин гэж бодоход тэр сургуулийн байшинг бид нар яг анх худалдаж авч исэн үнээр тооцоод ингээд явж байгаа. Тооцоонд а үнийн хэрэгтэй одоо тэр байшин жишээлбэл өнөөдөр зарсан бол 7 жилийн өмнөх зарсан тэр үнээс бол хамаагүй өндрөр л зарна шүү дээ, тэ. Окей, maybe. Яг нөө юуний газрынхан байршил маш үл хөдлөхийн ер нь бол үн бол өсөлттэй л явж байгаа юм зү, тэ. Мэдгүй л дээ. Бараг ер нь бол тодорхой хэмжээгээр унжил байгаа хэлтэ. Гэхдээ бүр яг ерөнхий 4 6-аар нарах юм бол өсөлттэй л ахалтай. Окей. За чиний хэлээд байгаа юм ийм байна шүү дээ. Байшингаа анх худалдаж авахад бол нэг тодорхой хэмжээний яг нөгөө тайлан дээр бүртгдэг нэг үнээр нь тайлангийн бүртгэлийн хүмүүс нэрнээ тавьж байгаа шүү дээ. Тийм. Тэгээд жил 10 төгрөгөөр авлаа гэж бодё тээ. Тийм. Тэгээд жил болгон тэндээсээ байшин гэ чинь шинэ байшин болол Монгол чинь 40 жилээр ч хүлээд илэгдэл 40 жил таваагад илэгдлэр ингээд хасаад ингээд явдаг. А гэхдээ яг тэр байшингийн аваад зах зээл дээр ингээд зарья гэх юм бол анх төлсөн үнээсээ хасах нь илэгдэл гэсэн тим үнээр зарах биш, тэрнээсээ илүү үнээр зарна гэсэн тим концепц яриад байгаа юм тийм. Тийм. Тэр утгаараа бол хамаагүй илүү үнэлгээтэй гэж харж байгаа. Тийм. Мөн үү. Тийм, тэгэл яг хуу цаана нүшөө бас ингээд бизнесийн боломжууд байна л та. Жишээ нь одоо монгол шууд нь, бид нар монгол шуудынгийн хувьчилт оролцоод одоогийн байдлаар нэмсээр байгаа 31% нь эзэмшиж байгаа. Тэгэхээр монгол шуудын компаний хувьцааг бид нар анх 185 төгрөгөөр авч ирсэн бол одоо 380 руу ерөөхдөө төхөөд явж байгаа. Зах зээл дээр хөрөнгийн бирж дээр тий. Тэр болохоор яг чөлөөтэй хөрөвдөг хувьцаа шүү дээ. Зүгээр л өдөртөө ингээд аваад зараад байжж болно. Тэгэхээр жилийн дотор баг нэг нугарцсан. Яг боддоор яг бид нар бол бариад байж байгаа. Яг тэгэхээр бид нарт урт хугацааны бас тодорхой ботсон сансан зүйл байгаа учраас яг авчаад сарын дотор зараад тэгээд нэг тэрбум төгрөг хийцэн хүмүүс байна. Яг тэгвэл сарын дотор 300 төгрөг хүрсэн байхгүй юу? 185-аас 185-аас шүү. Тэгээд шүү. 600 саяар хавчаа хөдлөж байгаа. Тэр бүмээр зарсан юм уу? Тий. Биш, миний ярьж байгаа хүн болохоор бүр томоор аваад тэгээд юу дундаас нь хийсэн ашиг нь болохоор 1 тэрбум төгрөг байгаа байхгүй юу? 7 молон хувийг аваад хамгийн том хувьцаа эзэмшигч нь хэм бэ? Шууд энэ дэр. Төр 66%. 66%. Тэр бол чин төр өмч орно лээ. Юу вэ? Тий, одоо сүулт юу төрийн өмчийн бодлого зохицуулалтын газар гэдэг нэртэйгээр сая ахаад юу Ардын нам гарч ирээд тэр юг байгууллагыг сэргээсэн шүү дээ. Арчсан нам болохоор тэр байгууллагыг байхгүй болгосон байсан. Уул нь бол төрийн өмч хороо гэдэг нэрээр явдаг байсан. Окей. Тэгээд 66 он төрд өгдөг төрийн өмчд 31% нь болохоор танай хөдөлж авсан юм байна, тий. 34% нь зах зээл дээр хувьчлаад одоо 34-ийн 31-ийг танах 31-ийг бид нар авсан тийм. Тэгвэл одоо 3% нь л одоо зах зээл дээр амар. 3% нь тэгэл ерөөхдөө хүмүүсийн хооронд ингээд үйлчлж бас авалцагдтал ингээд байж л байгаа байхгүй. Танах одоо гівэнд 31% тэр чигээр нь зарна гэх юм бол хувьчны өнийн 8 ундах нь шүү дээ. Яг уу зарах юм бол мэдээж нөгөө бид нар бол зарах юм бол үн хүргэж баг премиумтэй зарна шүү дээ. Ягаад вэ гэхэлээр эн чин ямар их цаана потенциал байна. Наад зах нь энэ төв шуудангийн байшин гэхэд ямар үнцэнтэй байшин билээ. Тэгэхэд анх баг барьж исэн үртгөрөл байж байгаа байхгүй юу? Балансанд бол. Гэхдээ яг миний хэлгээд байгаа юм юу гэхэлээр за тэр компани 100 ширхэг хөвцөтэй байж үлээ тэ. Байж ий гэж үзье. Тэрнийх нь 66 ширхэг хувьцаа төрийн өмчтэй байдаг. Тэд нар бол 66 ширхэг хувьцаагаар зарахгүй 34-ийн 31 ширхэг хувьцаа танаа дээр байдаг. Зах зээл дээр бол цөөхөн хэдэн манмит бол тэр 3 ширхэг хувьцааг нь биемдээ дамжуулаад ингээл үнэлгээг нь эсгэл яваад штэ. Тэг тэгж байгаа нэг өдөр за ар санхүүгийн нэгдэл бид нар энэ юунаасээ залах гэж байна. Эсвэл бол мөнгө хэрэгтэй байна. Эсвэл бол амар өнд хүрсэн байна. Хувьцаагаа зарья гэд 31 ширхэг хувьцаагаар зах зээл дээр нийлүүлэхлээр өмнө зах зээл дээр 3 ширхэг хувьцаа гар солилцдог гэсэн бол одоо бол шууд 31 буюу 10 дахин нэмэгдээд явчихна шүү дээ. Тийм болохоор нөгөө хувьцааныхаа эрс нийлэлтийн талаас ингээд харах юм бол нийлүүлэлт нь
10 дахин өсчихлээр бол амар ундах хэрэгтэй биш үү? Миний зүгээр яг харж байгаагаар бол хэрвээ бид нар одоо жишээлбэл маргааш зарлаа гэхэд те за нэгдүгээрт ямар ч үйлсэн блок ярилж байгаагаар явна шүү дээ энэ чинь 31% бид нар тэр чигээр нь нэг хүндэл өгч тарна шүү дээ. Аа тэгэхгүй бид нар одоо бирж дээр тэрийг буцаагаад одоо баг багаар зарах юм бол тэгэл тэр чинь гаргаа тавьчих юм бол тэрийг бас ингээл эсвэл нэг айл авна эсвэл тэгэл амар удаан тэр чинь зарагдана. Ер нь бол нэг айл авах нь л ойлгомжтой тий. Тэгэхээр бид нар бол ийм юм байна л да бид нар үнд хүргэж зараад одоо жишээлбэл зах зээл дээр ямар үнэтэй байгаа нэ 380 төгрөг байлаа гэж бодоход бид нар одоо тэр төвшөнд нь одоо зарлаа гэж бодоход тэр арилжааны маргааш бол хувьцааны үнэ бол буурж магадгүй. Тийм үү те? Yes. Тий. Окей. Би тэр нэг чи бас чиний Facebook дээр бас нэг What Three Words гэдэг нэг компани байсан шүү дээ. Юу location service-ийн юм байлээ л да. Би тэгээд энэ application-ийн дээр нэг гарчсан дээрээс суулгаад GPS-ийн дээр энэ ашиглалаа ингээл юу яаж үтсэн л дээ. Амар яг ингээд ерөнхий концепц нь ингээд хараад үтсэх юм бол миний бодлоор бол амар innovative юм бол чарагцсан л да. Юу гэхээр дэлхийг бол зүгээр л 1 метр квадратаар тий. Дэлхийн нийт талбайг 1 метр квадрат тутамд билүү юу вэ? 3-ийг харьцах нь 3. 9 метр квадрат дөрүүлжинд ингээд хуваагаад тэр дөрүүлжин болгон дээр нь GPS-ийн координат өгөөд GPS-ийн координатын санхад амархан болохын тулд 3 юугаас 3 үгээр ингээд хооронд нь холбоолт тавьчихж байгаа шүү дээ. Комбинац. Тийм. 3 үгийн комбинацаар тэгээд хизэж хоорондоо давтагдахгүй тийм. Тэр 3 үгээрээ 50 гуут нь хүмүүст одоо нэг байршлаа санхад арай амархан болгоё гэдэг ч байгаа. Тэрэн дээр танах хамтарч ажиллаж гин юм хувьцаа эзэмшиж байгаа юм уу? Яг хамтарж ажиллаж байгаа бол ямар төвшөнд хамтарж ажиллаж байгаа? Тэрийг болохоор бид нэр Монголд өнгөрсөн жилийн 4-р сард юу анх нэвтрүүлээд тэгээд тэр компани яг уу гавыг захирал явж байгаад нөө дэлхийн эдийн засгийн форум дээр явж байгаад тэр технологиг олж мэдээд тэгээд тэр үед бид нэр ерөөхдөө нөгөө шуудангийн юулууга хилцэл рүүгээ ингээд орж исэн. Тэгэнгүүт Монголд одоо хамгийн асуудалтай зүйл юу вэ гэхээр хаягийн асуудал. Ялангуяа шуудангийн үйлчлэгээний хувьд бол хаягийн асуудал хамгийн чухал асуудал тий. Тэгээ хаяг одоо тодорхойгүй байснаас болоод UPS гэхэд хэрвээ нэг юу шуудан зөөгч машин өдөрт 1 км одоо хэмнж явах юм бол жилдээ 50 сая долларын хэмнэлт хийх боломжтой гэж байгаа хгүй. Тэгээд тэр чинь нөгөө нэг хаяга хайж явахгүй шууд очиод ингээл юу хүрчихэж байгаа юм хүрчих юм бол маш хэмжээний одоо efficiency буюу одоо тий үр ашигтай байдал бий болно тий. Илүү бензин зарахгүй л гэсэн үг. Тий ядаж л тий. Тэгээд яг нөгөө талаа мэдээж амар инновац ингээл хэрэглэл хүмүүсийн бас хэрэглээг нь бас илүү гоё амарчлал илүү сонирхолтой болгож болгоод тэгээд харин тэрийг энд хэрэгтэй юм байна гэж тэр үүсгэн байгуулсан залууг нь урьж авчираад тэгээд бид нэр ажилласаар байгаад одоо манай Тэнгэр Systems гэд мэдээллийн технологийн нэг компани бид 100% хөрөнгө оруулсан. Тэр компани дистрибьютор нэг явж байгаа Монголд. Яг тэр чин тодорхой хэмжээний одоо шийдэл авахгүй solution тий. Тэр шийдлийг яг уу иргэд болохоор үнгүй хэрэгжилж болно. Байгууллагууд том байгууллагууд жишээлбэл өөрийнхөө үйл ажиллагаанд тэрийг хэрэглэе гэх юм бол тодорхой хэмжээний бас ингээд хүс төлдөг. Бизнесийнхэн ерөөхдөө модель тэгж явдаг. Тэгээд тэрийг бид нэвтрүүлээд одоо нэлээ бас сайн явж байгаа. Шуудан бол тэрийг ашиглаад одоо тест хийгээд эхэлсэн байгаа нэг тодорхой хэсэгт. Хүмүүс бол одоо жишээлбэл өөрийнхөө гэрийн аягийг нэг л удаа гэрте байхдаа What Three Words гэдэг тэр аппликейшн Монгол хэл рүү хөрвцөн шүү дээ бас тиймсэн. Тэгээд юу Монгол хэл дээр 3 Монгол үгээр одоо жишээл илэрхийлээд жишээлбэл чи өөрийнхөө одоо ингэ сууж байгаа манай энэ офисын юу 3 үгийн аяг болохоор цэник эрдэмтэд өнгөлөх гэдэг 3 үг байхгүй юу. Тэгэл цэник эрдэмтэд өнгөлөх гэл дөнгөж сая бид нар энд юу ажлынхантайгаа пицца захиалал идчихэж байгаа. Ханас пицца хатас пицца хатас тий тэнийх ус water-ийг тий water-ийг ашиглаад эхэлсэн.
Бүр нэмээд хэлэх юм бол би дүнгийн What the Words-ийн Лондонгоос ирсэн юу менежертэй цуг сакс үтсчээд ирж юм л та. Тэгээд нөхөр надасаа хэлсэн. Өнөөдөр Pizza Hut-тай уулзсан чи Pizza Hut-ийн борлуулалт нэмэгдсэн гинэ. What the Words-ийг нэвтрүүлснээс хойш What the Words-ээр хүмүүс нэлээ захиалга өгч гинэ. А тэр нь одоо Монгол шуудын компанитай хамтарч ажиллаж байгаа юм. Гүү Монгол шууд нь нэг үйлчлүүлэгч л гэсэн үг байхгүй юу? Пицца хаад бас нэг үйлчлүүлэгч. Тэгэл ингээл явчих чага. Тэгэд Water World чинь одоо Монголд үйл ажиллагаа явуулж байгаа Монгол аж ахуй нэг гэсэн үг үү, тэ? Тэр нь одоо Монголын салбар нь яг тийм Монгол хэл дээр ингээд юу аппликейшн дээр нь Монгол хэл дээр Монгол үг мүгээр ингээд ашиглаад ингээд гарч байгаа штэ. Тэр үйл ажиллагаа явуулж байгаа нь Монгол компани юм уу? Тэнгэр Systems гээд манай компани тэдний тэр үйлчлэгийг нь одоо албан ёсны эрхийн дагуу ресел одоо буюу Монгол үйлчлүүлэгч нарт зардаг гэсэн үг байна. Ерхийдээ бол software distributor маягийн юм бэ тий. Тиймэрхүү концепц хэлээ байна. Тий, тий. Яг үнэ. Одоо жишээлбэл Microsoft-ийн distributor ч гэдэм үү тий. Тэрнтэй төстэй концепцээр л явж байгаа гэсэн үг л тий. Аа. Монгол шууд одоо юу хийж байгаа юм? Хөргөлт бид нар хийдэг юм уу? Монгол шуудангийн ер нь бол үндсэн үйлчлэгээ бол одоо яг шуудан хөргөлт буюу захиа занаа төрийн бичиг баримт те сүулт нөгөө нэг юу торгуулийн ууц юу яадаг хөргөдөг болсон торгуулийн ууц тэгээд одоо бас орлогынх нь нилээдгүй бас хувийг нь эзэлдэг болсон тэгээд мэдээж одоо гадна дотноос бас ингээд бүтээгдэхүүн нэг нэгэндээ те илгээмж том хэмжээний илгээмж өдр ингээд авч яг го зарим хүмүүс жишээлбэл амар түгээмэл биш ч гэсэн зарим хүмүүс жишээлбэл олон улсын одоо худалдааны вебсайтнаас те жишээлбэл Amazon-оос бүтээгдэхүүнээ ингээд захиалаад тэр бүтээгдэхүүн Монгол шуудангаар ирдэг. Гэхдээ Монгол шуудан чинь мэдгүй альбан тоото чинь бараг 3 4 5 хон ч ирээд ийм юм шүү. Хот дотор. Хот дотор. Тий. Хот дотор нэг хон гэл юм ээ. Ерхийдээ өндөртөө эсвэл маргааш нь ирд юм бил. Юу яагаад явнаас ингээ янз бүрийн бичиг иймэр гарах хвар болол ингээл явсаар гал ингээд тэгэл 5 6 нөгөө гарсан өдөр нь ингээд 5 дахь өдөр гээл те 5 байхад болол ирж байгаа өдрийн 6 11 мэгэнд гэхүүр ороод ирдэг байхгүй бүртгэл өдөр нэгцэн. Тэгээд нэг төрийн байгууллагын чинь угаасаа юу байхгүй албан тат дээр гарахтай болохоор хүнд ингээ баримжилдэг байх болохгүй заавалчгүй тэр Монгол шууднаг чуудан дуудажлыг явдаг юм шиг байлээ л те. Тэгээ нэг хоног яг мөн үү? Би лав сүулт үзэхэд нэг хоног л байсан да. Энэ Улаанбаатар хотод байгаа нэг хүн нэг хоногоос бүр багсаж болох уу? 2 цаг нэг гэдэг ч юм уу. Болно шүү дээ. Ойлгомжтой шүү дээ. Энэ жижиг хот юм чинь тэгээ яг болох байгаа. Одоохон да. Яг хүн хүч дутчих юм те. Жишээлбэл шуудан өргөч нар болохоор юу машингүй шүү дээ. Шуудан өргөч нар болохоор машинаар эхлээд төв одоо шуудангийн тэр одоо төв офисоос ч гэдэм үү те төв шуудангаас ингээд ирж байгаа захидлуудыг ингээд юу яагаад ялгаад энэ жишээлбэл Баянзүрх дүүргийн тэдгээр хороо байна ч гэдэм үү те тэнгуүтэ ингээд нэг бүс болгонд нэг салбар байж байгаа тэр салбар руугаа хөргөж өгөөд тэр салбраас нь хүмүүс болохоор хөлөөрөө тэр авдаа хөргөж өгч ш. Явган өргөж өгдөг тийм. Тэгээд дээрэс нь өшөө хаягийн асуудал гарч ирж байгаа байхгүй юу? Одоо Монгол шуудангийн одоогийн байдлаар юу шаардлага тавьдаг нэг зүйл болохоор юун дээрээ хаяг дээрээ заавал утасны дугаар бичих. Яагад вэ гэхээр хаягийг нь олохгүй болохоор утасаар нь залгаад за хаана аль байшингийн ажууд вэ? Алуугаар нь эргээд орох вэ? Аль орц вэ ч гэдэм үү те. Ингээ асуугаад долоод очдөг. Тэгэхээр чин тэр дунд нөгөө нэг тодорхой хэмжээний хүргэлтийн бас ингээл юунууд үр ашиггүй бас удаашруулууд бас байна л та энэ хаягаас ахуулаад те. Би яг наадах чинь ингэж удаад ирсэн. Amazon Prime 2 үлээ юу вэ? 2 цагийн дотор ингээд Amazon-ы юу байдаг хүргэлтийн үйлчлэгээ байгаа байхгүй. Тэгээд яг тэр нөгөө Prime гэдэг тэр сервис нь орохын тулд тодорхой хэмжээний мөнгө төлж байгаа. Жилд $100 ч билүү дээ. Тэгээд Prime бас 2 цаг гэ 2 hour гэд буюу тэнчин болохоор 2 цагийн дотор хүргэж өгөх баталгаатай 2 цагийн дотор хүргэж өгөх бүтээгдэхүүнүүдийн чигсэлт гэдэг байгаа. Тэгээд тэндээс ингээ хайж болдог. Тэгээд өнгөтэй тэр чинь одоо хүмсний
зарим хүнсний бүтээгдэхүүнүүд юм уу, нойлын цаас, гэр цэвэрлэх шингэн, юу нэ, гэр цэвэрлэх, гэр одоо гэр ахуйд байдаг юм зэн юу нэ, химийн бодисууд матчад ингээд нөгөө юуны угаалгын мутаг мундаг саван мав ингээд тиймэрхүү юмнуудыг ингээд хоёр цагийн дотор хүргэж өгдөг тийм үйлчлэг байхгүй. Тийм одоо үйлчлэгээний efficiency, service efficiency юмыг монгол шуудан дээр хэрэгжүүлж болох уу? Болно болно. Танах яах вэ? Монгол шуудан дээр тийм одоо логистикийн судалга хийж байгаа юу? Яг гэвэл би юу штэ, би одоо бол ингмэр байгаа байхгүй. Төгжээнд явход бол амар их цаг зарцуулж байгаа байхгүй. Хавсан өдөрөө ч юм уусгүй л ажлын өдрөөс ч гэсэн дэлгүүр ороод ажилласаа гараад замаараа дэлгүүр ороод тэгээ гэрте очих нэгэд явход бол яг тэр нэг дитүүр хийж байгаа штэ дэлгүүр явах зам. Тинчээ бол айгүй их цаг төгжээнд ингээд зарцуулж байгаа байхгүй. Болж өгвөл би зүгээр л ажил гэр хоёрын хооронд ямаар байна. Тэгээ дэлгүүр орох тиймэрхүү үйлчлэгнүүдийг бол би Монгол шуудан тэрвээ хоёр цагийн дотор хөргөлтийг хийж өгдөг тиймэрхүү байх юм болоод би тэднэрт захиалмаар байгаа байхгүй. Юу гэдэг нь намын супермаркетаас ч юм уу, хориглоос ч юм уу ийм ийм юмнууд ингээд тулдаж яваараа гээд зүгээр жигсаал юу байгаа л аппликейшнэр хадлаж яваал одоо Amazon Prime шиг юм хэсэж байгаа байхгүй Монголд Улаанбаатарт. Тэг ер нь бол боломжтой л да. Тэгэл одоо бол Монгол шуудан компани бас сая нөгөө нэг хувьчил хийдэг бас нэг шалтгаан нь болохоор үйл ажиллагаа сайжруулах тий нэмэлт хөрөнгө оруулалт татах 9 тэрбум төгрөг юу татсан байгаа. Тэгээд 9 тэрбум төгрөгөө одоо үйл ажиллагаа сайжруулах чиглэлээр л ерөөхдөө зарцуулна гэдэг тийм бизнес төлөвөө гарцаа одоо явж байгаа. Ялангуяа тэрэн дээр нь энэ ийм төрлийн үйлчлэгээ байгаа юм. Хоёр цагийн одоо хөргөлт хийж өгдөг. Бизнес төлөвлөгөөнийх нь одоо гурван гол хэсэг нь болохоор гурван юм дээр яг үйл ажиллагаа сайжруулна гэж байгаа. За нэгдүгээр тоолоор үндсэн шуудангийн үйлчлэгийг сайжруулна. Буюу одоо энэ efficiency-г сайжруулна, хурдаа сайжруулна тий. Хоёрдугаар тоолоор электрон худалдааны чиглэлээр ажиллана. Тэ одоо цахим худалдааг Монголд хөгжүүлэх тэр нөхцөл боломжийг бүрдүүлнэ гэж байгаа. Транзит тээвэр бас энд ингээд ерөөхдөө ороод явчихж байгаа. Гуравтх нь болохоор санхүүгийн үйлчлэгийг үзүүлнэ гэж байгаа. Хуулиараа Монгол шуудан компани санхүүгийн үйлчлэгийг үзүүлж болд юм билээ л тэ. Гэхдээ тэр ерхий хизээч хэрэгжүүлж байгаагүй. Санхүүгийн үйлчлэгийг гэдэг нь юу вэ? Ер нь бол яг банк шиг үйлчлэг үзүүлэх боломжтой. Хадгалалт системтэй юм уу? Банкны лицензтэй биш ч гэсэн одоо тодорхой хэмжээнд хадгаламж татах, зээл гаргах, карт гаргах, банк усын лицензтэй юм уу? Банктэй ижилхэн ирэх тарахтай л гэж хэлж болно. What? Наачаар нээр айтайхан бизнес опортюнити юм шүү. Бид нар тэгээд ер нь санхүүгийн байгууллага одоо шуудангийн салбар руу ороод хөрөнгө оруулсан гол ерөнхийдөө шалтгаан бол хідэн төгрөгөөр хөдлөж явла. 30 тэрбум мөн үү? 31% мөн үү? Тий. Хувьчлахад чинь санаж байна. 31% нь харин яг 9 тэрбумаар авсан санагдаад ах юм. Тий. Мацгүй. Санахгүй бол тэгэл санахгүй л юм тий. Ямар ч байсан нилээдгүй хэмжээний одоо хөрөнгө оруулах тийм мөнгө бол босгоцсон байна. Зайж байгаа гэж байна. 31% нь 9 тэрбумаар худалдаж авсан гэдэг чинь 3 төржилээд 27 за баг 30 тэрбумын үнэлгээтэй компани болж тарах гэдэг нь тий. За үнэлгээ нь нийт одоо тухайн үед нь худалдаж авахад бол market cap нь бол market capitalization 30 тэрбум байсан. Одоо хувьцаанд тухай та нар худалдаж авч байгаа 185 төгрөг байж байгаа 300 төгрөг болсон гэж юм уу. За 185-аа 2 төржилээд гэдэг чинь 370 төгрөг гэдэг чинь одоо 60 тэрбум үе market cap та компани болчих гэсэн үг үү тий. Тийм баха. Тооноо дахиад нэг сайн харах хэрэгтэй байна. Энэ амар тийм official podcast шээ. Алдаатай юм хэлж болно шүү дээ. Тэгээд дараа нь хүмүүстэй алдаатай байх бол даа нэгэл залруулалт бичээл тавьж штэ постноор тийчээ ингэ мороо ярьсан байлаа гэд тэр бол яг хөө тэгээд окей
Начаар нэгтэй амар сонирхолтой бизнес opportunity юм шүү дээ. Харин тий. А тэгээд дээрэс нь өшөө бас нэг гоё юм хэлэхэд болохоор манай шуудан болохоор Монгол улсад хамгийн өргөн үрэний одоо сүлжээтэй. А Монгол улсын аймаг сум болгон дээр өөрийн гэсэн төлөөлөгчийн газартай. Тэгэхээр ам шиг л юм байна шүү дээ, тий. Хаан банкнаас илүү их салбартай байхгүй юу? Бүх иргэдэд хүрэх боломжтой. Үйл ажиллагааны зардал, даатгалын үйлчлэгээ үзүүлж, даатгалын бүтээгдэхүүн зарж болно гэж байгаа бас. Үйл ажиллагааны юу бол зардал бол бас л их гарах юм байна тийм. Тийм олон юмнууд чинь үр ашигтай ажиллах бол тэгээ хоосон цалингийн зардал, юуны тог ус мөнгөний зардал гэл ингээл яваад ахна шүү дээ. Тэгээ офисын түрээсийн зардал мартал гэл. За бодвол өөрөөсөө эзэмшдэг л байх л да нэг жижигэн юм. Тийм, зарим нь өөрөөсөө эзэмшил, зарим нь түрээсэлдэг. Тэгээд ер нь бол тэгэл байшин савны зардал гэдэг чинь санхүүгийн байгууллагын хувьд бас л нилээдгүй зардлынх нь одоо нилээдгүй хувийг эзэлдэг юм хэсэг штэ. Тэгэхээр одоо жишээлбэл нэг юм тоо баримт байд юм бэлээ. Юугаараа банкны салбраараа одоо 100,000 хүнд ногдох банкны салбраараа ингээд эренбэлсэн байд юм бэлээ улсуудыг. Тэгэнгүүт хөгжилтэй орнуудад болохоор 100,000 хүнд нэг 30-40 салбар байдаг тийм. Дунд зэргийн хөгжилтэй орнуудад бол нэг 50-60 салбар байдаг. А манайд бол 84 салбар байдаг гинэ. Тэгэхээр манайх ерөнхийдөө бол ингээд банкны салбар бол яалтчгүй ингээд амар их юм байшин савны араас бас ингээд хөөцөлдсөн хүмүүст хүртэмжээ нэмнэ гэдэг утгаараа тийм. Саяхнаас л одоо ингээд цахим санхүүгийн үйлчлэгийг гэж гарч ирлээ шүү дээ. Өмнө нь бол заавал ингээд салбар дээр очиод үйлчлүүлэх шаардлагатай. Тийм учраас аль болох их салбартай байх хэвээр. А их салбартай байх гэдэг чинь олон хүн ажиллуулна, олон байшин сав түрээслэн худалдаж аван засна. Тэгэл тэр хүмүүсийн юу цалин нөө банкны хүү өндөр байна гэдэг дээр чинь бас ярихтаа тэгэл үйл ажиллагааны зардал аягүй өндөр байна гэдэг асуудал бас нөлөөлж байгаа шүү дээ. Зээлийн хүү өндөр байна тийм дээ. Тийм зээлийн хүү тийм. Тэр л одоо тэгвэл бууруулах хэрэгтэй юм шиг тийм. Одоо тэгэхээр харин нөгөө цахим санхүүгийн үйлчлэгээ гэдэг чинь өөрөө тэр зардлыг бууруулах боломжийг олгож байгаа байхгүй юу? Одоо нөгөө нэг юу биткойныг яг уу тий хараад үзэхэд ерөөсөө л тэр чинь нэг нэгэндээ мөнгө шилжүүлэх яг уу нэг арга нэг хэрэгсэлтэй. Биткойны нэг хэрэглэн бол нэг нэгэндээ мөнгө шилжүүлэхэд ашигладаг тийм. Тэгэнгүүт биткойныг нэг нэгэндээ мөнгө шилжүүлэхэд одоо бүр хамгийн бага хэмжээний шимтгэл авдаг шүү дээ. Тэгэхэд жишээлбэл юугаар банкар нэг нэгэндээ мөнгө шилжүүлэхэд бол нэг дорож $20 авдаг тийм. MoneyGram, Western Union-ор шилжүүлэхэд бас л 25 мав гэл ингээл доллар авчдаг. Тийм тийм. International юу шүү дээ тийм. Олон улсын гээд мөнгө төгрөг шилжүүлэхэд тэгэхээр макро мөнгө шилжүүлэхэд шүү дээ тийм. Биткойн гэдэг чинь өөрөө нөгөө нэг цахим байдлаар ингээд нэг хэрэглэгчээс нөгөө хэрэглэгч рүү тодорхой хэмжээний үнэ цэнтэй ийм кибер тийм мөнгө ингээд явчиж байгаа учраас цаанаа ажилуулж байгаа хүн байхгүй, цаанаа байшинсаа байхгүй. Тэгэхээр эн чинь ингээд зардалгүй гэдэг утгаараа шинтгэл аягүй багтай. Биткойныг би төрөөчн подкаст дээр бас нэг жоохон ярилцаад одоо хүртэл би биткойныг учрыг сайн ойлгохгүй байна. Блокчейн юу вэ? Блокчейн гэдэг л нэг тийм нэг юм концепт яриад байгаа. Тэгэл хүн болгон бүгдээрээ юу гэдэг нь тэр нөгөө биткойных аппликейшнийг нэрийг суулгуулад ингэ явахлаар биткойна майнинг транзакшн болгоныг гарсан юу болгоныг гүйлгээ болгоныг оролцож байгаа хүн болгон бүгдээрээ компьютерууд нь одоо гар утснууд нь юм уу тэг бүгдээрээ тэр ингэ давхар ингэ хийнад яадаг. Тэгээд хинстэйхэн төлөө тодорхой хэмжээний биткойныг өөр компьютер дээр хүлээж авдаг тийм үйл ажиллагаа явуулж байгаа гэдэг утгаараа. Тэгээд юу гэлээ. Тэгээд ингэ явахлаэр нийт одоо амар юм ардчилсан юу гэдэг байхгүй. Оролцогч болгон centralized ингээд төвлөрсөн ингээд нэг удирдлагын систем байхгүй. Амар ардчилсан оролцож байгаа бүх хүмүүсүүдийнх нь бүгдээрээ бол гүйлгээ болгоно. Биенийх нь гүйлгээ ингээд давхар ингээд хийнад явж гэнэ гэсэн. Тэр нь яг хүмүүс өөрсдөө тэр гүйлгээгээ хийж байгаа биш. Тэр хүмүүсүүдийнхэн компьютерүүд нь хийж байгаа гэсэн үг.
Тэгээд яг хөө тэгээ мэдээж мэдээллийн нууцлал мууцлал гэдэр гэл нэг тийм их юм уу ингээл яваал байгаа л тэ. Тийм утгаараа биткойн болохоор амар революшнери гэж яриад байгаа байхгүй. Харин тий. Ер нь биткойны тэр концепцийг бас л ойлгоход айгүй хэцүү юм байл л дээ тий. Сатоши Накамото гэдэг нэг олддог нэг нөхөр байна тий. Тий. Тэгээд ямар ч хэлсэн яг уу миний ойлгож байгаагаар болохоор нэг цахим мөнгө гэж нэг асуудал байна. Аа тэгээд биткойн бол одоо тэр цахим мөнгөний нэг хэлбэр. Тэгээд тодорхой хэмжээгээр нөгөө нэг ашиглагдаад хүлэн зөвшөөрөгдөөд эхэлсэн учраас тодорхой хэмжээний үнэ цэнтэй болсон. Одоо жишээлбэл Японд л гэхэд тэрийг альбан ёсны валютаар хүлэн зөвшөөрч шүү дээ. Одоо гадаадад бол биткойн карт гэж байна шүү дээ. Ви биткойн виза карт ч гэдэм үү те. Тэгэнгүүт тэр картаараа ингээд дотор нь биткойн ээж үүдэг. Тэгтээ чи хамаагүй дэлгүүрт очиод ирүүгээр юм авч болдог. Чи танах тэгэл юу яаж байгаа юм? Биткойноор занималж байгаа юм яаж байгаа? Бид нар биткойныг ер нь бас судлаалаа. Судлаалаа. Тэ эхний хэлжинд бид нар яг уу биткойныг яаж ашигламаар байна гэж байгаа вэ гэхэлэр одоо гадаадд байгаа манай Монгол иргэд те. Монгол улстай хөрөнгө оруулах сонирхолтой. Тэнд ингээд тэр хүмүүс ч ажил хийгээд нэг мөнгө хураагаад байдаг шүү дээ тий. Тэгээ мөнгө хураагаад яг уу тодорхой хэмжээнд бол эхний ээлжинд мэдээж Монгол руугаа тэр мөнгөө ингээд явуулаад тэгээд тэр мөнгөөрөө байшин савч гэдэг юм уу машинч гэдэг юм уу ингээд нэг тийм хөрөнгө авдаг. За тэгээд ар гэр ихэндээ явуулдаг нөгөөдөл нь тодорхой хэмжээгээр идэж уугаад ингээд дуусгачдаг тий. Үржүүлж барьсан юм байхгүй. Тэгээд шилжүүлэхдээ болохоор шилжүүлэх болгондо одоо жишээл эсвэл нэг хүнд өгөө явуулна эсвэл нэг мөнгөн гүүр маягийн одоо нэг хүнд очиод өгөнгүүт тэрнийх нь Монголд байгаа нэг хамаатан нь чамд очиод нөгөө мөнгөний өгдөг ч юм уу дундаас нас тийш шилжүүл авдаг эсвэл одоо банкны шилжүүлэг тэр юу Western Union гэдэг юм уу тэрийг ингээ ашигладаг. Тэгэхээр тэнд бол бас шимтгэлт нилээ их мөнгө яваад байгаа байхгүй тий. Тэгэхээр тэр хүмүүс болохоор Монголд одоо жишээл хөрөнгө оруулах сонирхолтой хүмүүс аягүй байдаг юм билээ л дээ. Бас ингээд мөнгөө шилжүүлэл байдаг. Тэгэл тэр мөнгөний бас хамаатан садууд нь идэж уугаал байдаг. Ингээд бий болгосон одоо баялаг үнц юм байхгүй тий өсөж барьж байгаа юм бол байхгүй. Тэгэхээр авч байгаа шүү дээ. Байр авч байгаа шүү дээ. Тий байр яг авч л байгаа л да. Тэгээд тэр хүмүүс одоо Монголд хөрөнгө оруулалт хөрөнгийн зах зээл дээр оролцсон хувьцаа авъя. Манай хувьцааг авъя тий. Одоо нөгөөний бид нар ер нь бас сурчлагаа мэдээлэлээ бол Facebook-ээр нэлээд түлхүү явуулдаг. Тэгэхээр нөгөөний Facebook-ыг болохоор бас ашиглаж байгаа хүмүүсийн нилээдгүй хэсэг нь бол гадаадд ажиллаж амьдардаг. Тэр хүмүүс тэгээд бидний ажлыг ингээд дэмжиж танай хувьцааг чи яаж авах вэ? Тэгэхээр одоогийн байдлаар болохоор эсвэл мөнгө шилжүүлнэ эсвэл одоо энд нэг хамаатна явуулаад итгэмжлэл хийлгүүлээд тэгээд тэрүүнээ явуулаад ингээ өмнөөс хуцаа авах болох байгаа. Тэгэхээр биткойныг бид нар яаж ашигламаар байгаа гэхээр тэр хүмүүс тэнд биткойн худалдаж аваад нааша биткойн явуулаад манай дас руу тэрийн чи биткойнын төгрөг болгоод тэрийг бид нар юу хувьцааг нь болохоор биткойноор зараад биткойноо болохоор эргүүлээд бид нар энд Монгол төгрөгөөр зарчиж болох байхгүй юу? Биткойн Монгол төгрөгөөр хийдэг юм уу одоо биткойных нь? Биткойн чи өөрөө нөгөө нэг валют гэдэг утгаараа ханштай шүү дээ тодорхой. Тийм би одоо биткойныг төгрөгөөр худалдаж авч болох юм уу? Төгрөгөөр болохгүй л дээ. Нэг төгрөгт би төгрөгөө доллар болгоод доллар болгох шүү дээ. Бол юан ч юм уу нэг төгрөг юм болгоод тэрүүгээр биткойн худалдаж авах. Окей. Нэг дамжлаг байгаа юм байна тий. Юу нэ? Валютын нэг дамжлаг. Тий. Биткойныг шууд төгрөгөөр хадгалж авахаар биш тий. Тэгвэл биткойноор жишээлбэл одоо арилжаа хийхийг бол хууль арилгахаар өглөөгүй. Хятад төрүүлж юм хаа тий. Сүлдө хят ер нь хятад тодорхой хэмжээнд хязгаартай байдаг гэж би сонссон. Хятад жилөө хаа жилээ. За ямар ч юм нэг жоохон нэг юм disruptive маягийн болол байгаа юм байлээ мөнгөний зах зээл дээр. Тэгээд бас хүмүүс investment талаасаа бас ингэж хараад идэг. Ягаад гэвэл нэг биткойн юу ч гэдгийг 100 төгрөг 100 доллар молартай үнэлгээтэй байж байгаа. Одоо 900 доллар үнэлгээтэй явж байна уу? Нэг биткойн худалдаж авъя гэдэг.
Гэтэ яг тэрийг яг бүр ингээд задлаад юу яаж явах вэ? Юу авч явах юм л та. Хэсэгчсэн битгүй нэг хөдлөж явж болох юм байлээ л дээ. Заавалч. Тэр чинь нөгөөний дотроо өшөө задраад явчихж байгаа юм шиг нөгөө. Нэг биткойн чинь 1000 сатоши гээд явчихж байгаа шүү. Тий, тий. Одоо тий. Одоо нэг ганц 2 сатоши хөдлөж явна гэсэн үг. Тий. Тэгэж болох юм байлээ л дээ. Окей, за тэгээд би одоо яг би миний ингээд ойлгох гээд байгаа юм юу гэхлээр яг би яг өөрөнгө ингээд танай юмыг сайн судалж үзэвэл л да. Гэтэ би яг нэг инвестмент гэх нэг тиймэрхүү юм надаг бол өөрөнгө ингээд хоёр амар сонирхдаг байхгүй. Би ягаад танаа хвцаа хөдөлж явах хэвчтэй. Sell me. Sell me. Ажлаа хий гэж байгаа юм уу тий. Өдөр болгон хийдэг. Маркетинг тий тий. Чи маркетингийн пич нэг тий. Пич яриагаа хийх үү тий. Одоо ингээд юу нэ тарах юм бол лог хий алдаа гарахар юм уу эсвэл тодорхой бос юм байгаа юм бол би тэрий чин тодорхойлъя заа. Өөрийн хэмжээнд л дээ нэг тийм лаг ш. Тэгэхээр яг хувьцаанд хөрөнгө оруулахад бас хэд хэдэн юм дээр анхаарах хэрэгтэй юм билээ л дээ. Би бас өөрөө ингээл жигл гаруул энэ салбарт ингээд ажиллаж байна тий. Тэгээд энэ одоо нюансуудыг бас ингээл ойлгол явж байна л да, сураал явж байна. Тэгэхээр хувьцаанд хөрөнгө оруулахад болохоор эхний ээлжинд одоо тэр компанийх нь үйл ажиллагаатай танилцах хэрэгтэй тий. Тэр компанийн үйл ажиллагаа нь хэр ил тод байна. Тэгээд тэр компани одоо удирдлага нь ямар хүмүүс байна? Тэр компанид одоо хувь эзэмшиж байгаа хүмүүс ямар байна? Жишээлбэл одоо хамаатан саднуудаа аваачаад удирдлагаар нь тавьчихсан байноу. Хувьцааны төвлөрөл хийх байна те. Нэг гарт хийх хувьцаа байна. Гэх мэтлэн ингээд юу факторуудыг бас тооцоод хувьцаанд хөрөнгө оруулах шаардлагатай юм билэл те. Тэгэхээр манай компанийн хувьд болохоор ард санхүүгийн нэгдэл бол нэгдүгээр маш их тод үйл ажиллагаа явуулдаг. Бид нар бол одоо жишээлбэл хаалттай хувьцаат компани баггүй манайх одоо яг хуулийн юу нь бол статус нь бол. Тэгэхээр бид нар хуулиараа жишээлбэл жилийн тайлан гарах бол шаардлагагүй. Олон нийтэд шүү дээ. Хувьцаа эзэмшигч нартай бол бид нөхөстөө. Олон нийтэд бол бид нар гаргаж тайлан тавихгүй шаардлага байхгүй. Тэгэхэд бид нар жилийнх байтугай өдрлөлийн үйл ажиллагаагаа ингээд юу олон нийт дэлгэт ингээд байнга тайлагнаад явдаг. Нэгдүгээр өдрлөлийн тайлан гарсан байгаа энэ оны. Гарсан байгаа. Олон нийт таны вебсайт дээр байгаа тийм. Олон нийтэд яг дэлгдээг байгаа хаа. Одоо яг бид нар нөгөө хувьцаа эзэмшигчдийн хурал дараа 7 өдрийн бүтэн өдөр болохгүй яг тэр нөгөө нэг чуулганы маргааш өдөр. Тэгэхээр тэрэн дээр бид нар юугаа тайлангаа ер нь бол тавина. Тэгээд зэрэг ер нь бол олон нийтэд ингээд цацснаа л гэсэн үг л тийм. За. Тэгээд за ил тод тий. Тэгээд нөх хувьцааны төвлөрөл гэж ярьсан. Тэнгүүд манад бол 3000 гаруй хувьцаа эзэмшигч нар байна гэсэн шүү дээ. Тэгэхээр манай одоо хамгийн том хувьцаа эзэмшигч гэхэд манай компани 10% л эзэмшдэг байх жишээний тий. Тэр нь хин. 10% эзэмшдэг хэд хэдэн хүмүүс байна л да. Жишээлбэл гавыг захирал өөрөө 10% эзэмшдэг. Нөгөө төрөүний миний ярьжсэн чуулган дээр ирж юу яриа хийх гэж байгаа швейцар нөхөр 10% эзэмшдэг. Оо бас хөрөнгө оруулалт хийсэн тий. 10% тонгод нийлээд хэд вэ? 10 одоо яг том хувьцаа эзэмшнэр гэж ярил л да. Нэг 15 хүн байгаа байхгүй юу? За 10-аас нэг 2-3 хувь хүртэл эзэмшдэг хүмүүс гэх юм бол нэг 14-5 хүн байна. Буюу нийт 85% эзэлж байна. 85% нь 14-5%-д төвлөрсөн байна. Төвлөрсөн байна тий. А бусад нь бол одоо жижиг хувьцаа эзэмшнэр тий. Тэгэхээр хувьцааны төвлөрөл бол ийм байна. Тэгээд урт хугацааны одоо төлөвлөгөө одоо энэ яг энэ бизнесийн цаана энэ хувьцааны цаана хамгийн гол нь юу байна гэдэг нэг асуудал байна шүү дээ. Ямар бизнес хийдгийг? Ямар бизнес хийдгийг те? Ядаж л одоо жишээлбэл би ингээд мөнгө өгчөөд очоод ингээд бариад үзэх, уулзах, барих байшин саавч гэдэг юм уу те? Тим юм байна уу? Яг нэг жишээг ингээд юу хэлэхэд бол
саяхны нэг жишээ бол Монголын ZIS корпорац нөө мэдээгээр гараад ирсэн шүү дээ. Монголын ZIS корпорац гэдэг нэг айхтар том компани байна гэдэг ааш шүү дээ. Юуны Эрдэнтеийн 49% авцсан тий. Тэгэнгүүт тэр компанитай уулзъя гэдээ ингээд очисон чинь нөө юу Blue Sky дотор ингээд Bloomberg-ийн офис дээр ирчихэж байгаа байхгүй юу. Энд ингээд нөгөө ZIS гэдэг компани хүмүүс байна уу гэхэлэр бид нар мэдхгүй тэр уцаар нь ярьж гэдэг юм уу тий. Гэх маягийн манад бол ингээд ирэхэд бид нар энд ингээд энэ байшин дотор баг ирүүлээ ингээд зуул зуугуулаа ингээд суугаад үйл ажиллагаа явуулчихна. Ямар үйл ажиллагаа явуулчихна гэд үзэхлээр бидний нөгөө нэг хувьцаа эзэмшнэрийн нөгөө нэг мөнгөөр нь цуглуулсан мөнгөөр нь шүү дээ. Тэгээ бид нар ингээд хувьцаа зараад тэгээд цуглуулсан мөнгөөрөө болохоор бид нар юу хийсэн бэ гэхээр 12 компанид хөрөнгө оруулсан. Тэгээд 12 компанийн ингээд үзэхлээр даатгал гэхэд 100 ажилтнтай аймаг болгон дээр салбартай ямар ард даатгал. За. Тий, тэгэхээр барьцтай тий, нөгөө нэг юутэй харьцуулаад үзэх юм бол одоо саяхны нэг ашигтай ажилтдаг даатгалын компани. Манай ард даатгал болохоор Монголын хамгийн анхны хувийн даатгалын компани. Тэгээд бид нэр авснаас хойш өнгөрсөн жил дөрөвдөг жилдээ ерөөхдөө ашигтай ажиллаж эхэлсэн. Ашигийн маржин одоо хэдтэй вэ? Сая өнгөрсөн жил татварын өмнөх ашиг нь болохоор 400 сая төгрөг байсан. 400 сая хэдэн төгрөгийн борлуулалтаас? Маржин би тооцохгүй юм л да. Аха. Тий. 4 тэрбумын борлуулалтаас юм уу? 10 тэрбумын борлуулалтаас 400 сая төгрөг гарч байгаа юм уу гэдгийг. Тэр юу? Efficient capital эргэлдүүлж ийн үгүй гэдгэл мэдгээд байхгүй. Efficient capital гэдэг нь капитал одоо хэр efficient эргэлдүүлдэг вэ гэл хэр их хэмжээний мөнгийг зарцуулаад хэр их хэмжээний орлого болоод тэр орлогоос хэр их хэмжээний ашигтай ажилт юм бэ гэдгийг ойлгох гээд байхгүй. Даатгалын компани гэдэг утгаараа тэр таануудыг бас харах хэрэгтэй байна. Ихтэй тест дээр оос. За яах вэ? Тэ. Мэдлэр юу уучлаа. За юу саяны тэгээ тэр нөгөө нэг бидтрийн өгч байгаа тэр үнэт цаасны цааталт юу вэ гэдэг асуудал дээр бас нөгөө экстримийн ингээд яриад үсэх юм бол саяны хэсэг нилээн бас шуугиан тарсан сүлжээгээд асуудал шүү дээ, тэ. Сүлжээний бизнес MLM үү? Master Level Marketing. Тий, тий, тий. Одоо жишээлбэл G-Time гэж нэг сая яригдсан шүү дээ. Сая тэргүүн баригдлаа гэж яриад байсан. Тий, тий. Доороо ээлсэгч оруулаад, тэднэр нь ээлсэгч оруулаад, пирамид схемийг яриад байсан. Тий, тий, тий. Тэгэхээр тэнд бол айгүй их хүмүүс бас ингэж мөнгө өгөөл байгаа байхгүй юу? Бас ингэж тодорхой хэмжээний мөнгөний өсгөж өгнө гэж амлаад байгаа учраас. Тэр тийшээ одоо жишээлбэл мөнгө хийчээд цаана яг юу байна вэ гэдээ үзэхлээр цаана ямар ч үйл ажиллагаа байхгүй. Нэгнээс нь аваад нөгөөтөкт нөгөөтөл нэг юм зарчим явж байгаа. А эцсийн сүлдтэй болохоор тэр дээр нь нээсэн нөхдүүд тодорхой хэмжээний мөнгөтэй тэгээ зүгтж чадвал зүгтаад доор нь байгаа хүмүүс нь болохоор ингээд мөнгөгүй хацардаг. Тийм ер нь л жамаар л дуусж байгаа шүү дээ тэр бизнес чинь тийм. За яг хуу сүлжээний бизнес бол жоохон бас өөр юм байж магадгүй л дээ тий бас харьцуулж харахад хувцас одоо үрэшгүй хувцас гэе ярил л та тий одоо таахан байж байгаа яаж төрөө бизнесийн үйл ажиллагаа ярьж байсан шүү дээ тэгээ нэг компани ч нь бол одоо даатгалын компани байна зүгээр яг бүр ингээд компани болгоноор нь ярих байл л дээ амирхо хувцас шаардлагатай өөр юу хийж байгаа 12 компани гэсэн нэгэн даатгал юм байна нөгөө 11 нь юу хийдэг вэ за монгол шуудан байна тий тэгээд ер нь бол яг бид нэр шуудан тэгээд энэ Тэнгэр Systems гэдэг төрөний миний ярьжсэн компаниг хасах юм бол бусд нь бүгдээрээ санхүүгийн чиглэлийн компани. Даже Тэнгэр Systems өөрөө нөгөө мэдээллийн технологийн компани, санхүүгийн програм хангамж хийдэг компани байхгүй юу? Монгол шуудан бол цаашдаа санхүүгийн үйлчлэгээ үзүүлэх боломжтой. Тэгэхээр бид нар санхүүгийн нэгдэл гэж яриад байгаа юм чинь болохоор бүх төрлийн санхүүгийн үйлчлэгээ үзүүлдэг компаниуд нэг дээвэрд ор байна. Тэгээд эргэлжирийн иргэн одоо жишээлбэл Тамира те 2300 төгрөгөөр нэг ширхэг хувцас аваад
тэр 12 компани хувь эзэмшигч болж олно. Тэр компаниудын үйл ажиллагааны тайлангийн авна. Тэр компаниудын одоо хуралд нь очиж суугаад саналаа өгнө. Тэр 12 компанийн нэг нь одоо үйл ажиллагаа явуулж байгаа арга барил нь гаргаж байгаа шийдвэрүүд нь одоо таалагдахгүй бол би яг уу. Би хувьцаагаа зарж болно. А би эсвэл зүгээр үлцэн 11 нь бол таалагдаад байна. Нэг л компани ерөөсөө миний хүснээр ингээд ажиллахгүй байна. Тэрэн дээр нь би одоо юу гэдгээ саналаа хийлээ. Эсвэл сайжруулээ. Эсвэл би өөр нэг юу гэдэг захирал ч юм уу менежментийн удирдлагын банк гэдэг ингээд санал болгоё гэхлээр яг уу. Санал оруулна л да. Одоо хувьцаа эзэмшигчийн зүгээс бол санал оруулаад энэ компани одоо манай тэр багц дотор үр ашиггүй компани байна. Энэ компанийг одоо зарьяач гэдэг юм. Энэ компанийг татан буулгая яач гэдэг юм уу. Тим санал оруулж болно. А мэдээж шийдрийг бол олонхоор гаргана. Аа 5% одоо 5-аас дээш хувьцаа эзэмшдэг хүмүүс бол бүгдээрээ төлөөлөө үдирдах зөвлөлд нэг гишүүн тавих эрхтэй. Яг доор ээж нэг тий илүү их хувь эзэмшиж ивэл илүү юу. Яг манай нөгөө нэг 5% тутамд нэг туузын гишүүн. Тий манад яг нөгөө нэг 10 дээдл нь 10 байдаг учраас тэгэл тэр 10 нөгөө нэг 4 5 хүнээс чинь тэгэл 11 нь туузд сууж байгаа байхгүй юу. Тэгэхээр офцэн эзэмшигчдийн нөгөө бүрийн эрхийн дагуу тэгэл саналаа хэлэн тэр санал чинь тэгээд хурал дээр хилцэгдээ дэмжигдэх юм бол тэгээд шийдвэрлэгдэн. А дэмжигдэхгүй бол чи хувьцаагаа зарах юу одоо чиний санал дэмжигдэхгүй бол эсрэг саналтай байвал хуулиараа чи хувьцаагаа компанид эргүүлээд зарах юу эрхтэй гэдэг. Компанид мөсгөл өөр хувьцаа эзэмшчих. Тий. Компани чиний хувьцааг ингээд буцаад худалдаж авах юу үр хүлээдэг байхгүй. Хэрвээ чиний санал одоо дэмжигдээгүй чи эсрэг саналтай компани чиний эсрэг одоо шийдвэр гаргаа явуулсан бол чи нөгөө нэг энэ компани одоо за миний шийдвэрийг дагаагүй учраас би энэ компанид одоо байгаад яах юм те гэдэг зарчмаар ерөөхдөө хувьцааг нь бол худалдаж авах хэрэгтэй. За тэгээд үлдсэн зөөж байгаа шуудангийн компани дээрэс нь за даатгал чинь бол санхүүгийн нэг төрлийн юм болж байгаа шүү дээ. Банкус санхүүгийн байгууллага, хадгалалт зээлийн оршоо, үнэ цаасны компани хоёр байна. Үнэ цаасны одоо брокер дилерийн компани андрайтинг хийдэг, хувьцаа гаргадаг, замдаг. Тэгээ хоёр компани. Хоёр компаниар яхаа. Тэр хоёрыг нэгтгэж болохгүй юм. Нэгтгэх гэж авсан л да ерөөхдөө нөгөө нэг юугаа. За одоохондоо бол нэгтгэж амжаагүй байна тийм. Өнгөрсөн жил авсан байхгүй багы сүүлээр авсан. Тэгээд нөгөө нэг үнд цаасны данс эзэмшигч нарынхаа сүр баазыг нэмэгдүүлэх үднээс л авч байгаа юм л да. Зөв зөв. За өөр. Өөр амьдралын даатгалын үйлчлэгийг үзүүлдэг компани байна. А миний үдрийн даатгал гэдэг нь юу гэсэн үг? Нөгөө life insurance гэж ярьдэн шүү дээ, тэ? Одоо тэтгэврийн сан. Тэтгэврийн сангийн үйлчлэгийг үзүүлдэг компани л гэж бас нөгөө талаар ярьж болно л да. Чи тодорхой хэмжээний ингээд мөнгөө сар болгон цалингаасаа 1% ч юм уу ингээд хийгээд байдаг. А тэр мөнгө чинь болохоор тэр компани хүмүүс ингээд удирдаад мөнгө чинь өсгөж өгч чамд амлалт өгдөг. За. За тэгээд тэгэхээр наа чин бүр амар ингээд задраа явчихж байна тий. Art Holdings нь дотроо 12 компанитай. Тэрнийх нь нэг нь бол Life Insurance гэдэг. Life Insurance нь болохоор дахиад задраад амар олон компаниудын хувьцаа эзэмшдэг mutual fund маягийн юм бол авчиж байна мөн үү? Тий. Окей. А тэгээд сан удирддаг бас компани байна. Ямар сан? Хөрөнгө оруулалтын сан одоо үүсгэн байгуулах, удирдах тийм тусгай лиценз өгдөг байхгүй юу? Санхүүгийн зөвсөл хороноос өгдөг. Тэгээд тэрийг нь авсан компани болохоор хөрөнгө оруулалтын сан байгуулах боломжтой гэсэн. Хүмүүсээс хөрөнгө оруулалт татаад тэгээд сан байгуулад тэр сангаа ингээ удирдаад амлалт өгөөд тэгээд тэр сангийн бас хувь эзэмшигч гэж нэгч эрх эзэмшигч гэж ярьдээ сангийн хувьд хувьцаа л гэсэн үг л дээ ерөөхдөө. Тийм тэгээд бас яг л одоо гадны фанд маягаар стартап фанд ч гэдэг юм уу тиймэрхүү маягаар ингээд үйл ажиллагаа явуулдаг тим компани тим юу сангуудыг бий болгож удирддаг тим компани бас байна. Тэгээ үйл ажиллагаа явуулж байгаа юм аа даа. Одоо эхнийхээ санг байгуулах гэдэг ерөөхдөө бэлтгэл ажил хангаад явж байгаа. Сая өнгөрсөн жил бас сангийнхаа тэр зөвшөөрлийг авсан байхгүй.
За, за дараачихан. За, дараачихан гэх юм бол амар шалгалт явуулж байгаа. Хөрөнгө оруулагч үндэстэн гэдэг одоо миний яг удирдах компани байна. Энэ компани болохоор бас айгүй тийм сонирхолтой компани л та. Яасан бэ гэхэлэр өнгөрсөн жилийн 1-р сард энэ яг хоёлынгийн яг сууж байгаагийн урталд за ертөнцийн зүгээр ярих юм бол зүүн талд хевлэх үйлдвэрийн нэг балгас байгаа шүү дээ. Хуучнаар хевлэх үйлдвэрийн балгас. Тэрийг нөгөө нэг төр юу тендерээр юу яа зарна гэд. Аа тэгээд үнийн сандлууд авангууд манах яагаад юу нэ одоо Монгол ард иргэд мөнгөө нийлүүлээд ийм тендерт оролцож болдгүй юм бэ гэж уриалга гаргаад айгүй олон хүмүүс дэмжиж тэгээд 7 өдрийн дотор 4 тэрбум төгрөг цуглуулад тэр тендерт нь санал оруулад мэдээж яг ялаагүй л дээ. Нөгөө цаг хугацаа бас бага байсан. Тэгээд цугларсан мөнгөнөөс бага байсан учраас сүүлдээ нөгөө нэг араб нөхөр авсан шүү дээ. Хаан банкных нь авсан шүү дээ. Эхлээд араб нөхөр аваад тэгээд дээрлэх үйлсээр хагаад хавчигцаар хагаад тэгээд ерхээсээ Монгол улсын иргэн шүү дээ. Ерхээсээ юу татгалзаад тэгээд юуных нь 5 богдыг авсан шүү дээ. Тий. Тэгээд тэрэнд бид нэгэ оролцоод тэгээд тэр мөнгө өгсөн хүмүүст бид нар мэдээж цааны тодорхой зорилгын төлөө бид нар мөнгө өгсөн учраас тэр мөнгөийг буцаагаад өгье гэдгсэн чинь ихэнх хүмүүс нь энийг үргэлжлүүлээд хөрөнгө оруулалтын сан хэлбэрээр та нар удирдах аваа яваач ээ та нарт туршлага байна та нарт мэдлэг чадвар байна те тэгээд тэгэнгүүт нь бид нар тэр тэрийг бас нэг албан ёсны зохион байгуулалтанд оруулах шаардлагатай болоод хувьцаат компани байгуулад 560 хүний оруулсан мөнгийг нь бид нар 1000 төгрөгт хуваагаад тэгээд хувьцаа хэлбэрээр эзэмшүүлээд тэр хөрөнгө оруулагч үндэстэн гэдэг юм компани үүсгэн байгуулсан байхгүй юу. Нийт 4 тэрбум мөсөө хэдийн буцааж өгсөн. Буцааж авъя гэсэн хүмүүсээс хэдийн дөрөнгө буцаагдсан. 3 гэсэн үг л дээ тийм. Энэ компани болохоор 1 тэрбум төгрөгөөр болсон компани байна. 560 хүний. За чи энэ 1 тэрбум төгрөгөөр юу хийх гэж байна? 1 тэрбум төгрөгийг би юу захирлын хувьд тий нэмэгдүүлсээр байгаад ямар ч хэлсэн ингээд тэр хувьцаа гаргацсан байгаа учраас тэр чинь хүмүүс аваалаг аахгүй сонирхол байгаалга. Аа тэгээд бид нар болохоор анханасаа нөгөө нэг хувьцаа эзэмшигчнэрийн хурал дээрээ ингээд тодорхой судалгаа хийгээд тэгээд танилцуулсан л да. Тэрэн дээр болохоор за энэ мөнгийг тэгээ мэдээж одоо нөгөө хувьцаа эзэмшигчнэрээс мөнгө ингээд чиний саяны асуулт гарч ирж штэ. Энэ мөнгийг яах вэ? Аа би ихнээсээ гүйцэтгэх захирал бас байгаагүй л те. Би 6 сар сүлд томилгдсан. Аа тэгээ энэ мөнгийг яах вэ гэдэг тэгэнгүүт салбаруудыг ингээд аваад үзэнгүүт за мэдээж хамгийн өсөлттэй салбар гэх юм бол уул уурхайн салбар. Аа тэгтээ савлгаатай те. Тогтворгүй янз янзын асуудлаас болоод ингээд дээш доош оолдог. Тэгэхээр бид нэр хичнээн одоо уул уурхайн салбар тэр хүмүүсийн мөнгө хиймээр байлээ ч гэсэн гинт одоо жишээлбэл юуны цэсийн үн унлаа гэхэд тэр хүмүүсийн мөнгө ингээл үнц юм юу үнчинтэй. Тэгэхээр аюу эсэлттэй. Дараачийн хамгийн өсөлттэй салбар болохоор санхүүгийн салбар байгаа байхгүй. Тэгээ доктортой өсөлттэй. Тэр дундаа банкны салбар. Одоо Монголд үйл ажиллагаа явуулж байгаа 14 арилжааны банк байна шүү дээ. Тэр банкнууд ч тодорхой хэмжээнд бас ашигтай ажиллаад ингээл явж байгаа шүү дээ. Аа тэгээд бид нэр тэгэхээр энэ банкны салбар руу орох шаардлагатай юм байна. Аа тэр тусмаа манайх урд нь хас гэдэг банкийг үүсгэн байгуулад Монголын топ 4 банк болгоод тэгээ сүулдэ зараад ингээд гарсан. Тэр юу банкнаас тэгэнгүүт бид нэр банкны салбарт орё гэд тэгээд ямар ерөнхийдөө концепцийг ингэж танилцуулсан бэ гэхээр бид нар бүгдээрээ л банкны үйлчлэгээ авдаг тийм өдөр болгоо одоо банкнаас зээл авдаг картаараа гүйлгээ хийх болгондо шимтгэл төлдөг ч гэдэм үү тийм тэгэнгүүт банкнууд ашигтай ажиллаад банкнуудын тэр ашиг хаашаа яваад байна вэ гэхээр нийт 14 банкны нэг юун дээр сайтн дээр гарсан байсан судалгаа тэр яг бас нэлээд үнэлцэлтэй судалгаа л да 90% нь гадны хөрөнгө оруулагч нар байдаг. Наацхан харахад хаан банкны энэ баг дийлэнх одоо хувийг нь бол юу Японы хөрөнгө оруулагч нар эзэмшдэг шүү дээ. Тэгэхээр бидний нөгөө нэг банкаар үйлчлүүлээд байгаа тэр ашиг их болох тэр гадагшаа яваад байна. Эсвэл том бизнес бүлэглүүдэд очоод байна те гэр бүлүүдэд очоод байна. Аа тэгэхэнгүүт бид нэр ямар концепт гаргаж ирсэн бэ гэхэлээ яагаад ер нь бид нэр өөрсдөө банкаараа үйлчлүүлээд өөрсдөө тэр банкаа эзэмшээд өөрсдөө тэр банкны ашигаас нь хувь аваад ингээд явж болохгүй юм бэ? Аа. Ер нь банк байгуулах зорилготойгоор явж байгаа юм байна, тийм ээ. Тий.
бид нэр урт хугацааны зорилгоо бол тэр банк байгуулах гэж тодорхойлсон байгаа. А тэгээд банк байгуулахад бол 50 тэрбум төгрөг шаардлагатай. Одоогийн байдлаар бол бидний цуглуулсан байгаа мөнгө 1 жилийн дотор 1.7 тэрбум төгрөг байна л да. За нөгөө 1 тэрбум дээр нэмээд 700 би сая босгоцсон өнгөрсөн жилийн хугацаанд тий. За би яг гэж бас ярих нэ арай ширүүдч шиг боллоо тий. Манай багийнхын тэгэлтэй. Манай багийнхын тий. За бий жоо яг энэ маягаар ингээ явах юм бол дахиад 49 жил хэрэгтэй юм шүү. 49 жил. Тий. 50 тэрбум төрөхөд яг уу 1 жилийн дотор 1.7 тэрбум төгрөг босгоцсон. А тэгээд цаашлаад болохоор эн чинь нөгөө хаалттай хувьцаат компани гэдэг утгаар бид нар ийм төсөл хэрэгжүүлж байна. Энэ юуруу төсөл рүү одоо хөрөнгө оруулаач гэж хэлж хуулиараа болдгоо байхгүй. Нөгөө хаалттай хувьцаат компани гэдэг утгаараа судалж болохгүй тий. Тэгээ яаж мөнгө авах вэ? Сургалтууд зохион байгуулаад одоо лекц мэгц зохион байгуулаад хүмүүсийг олон нийтэд реклам явуулж болохгүй. Тэгсэн мөртлөө чуулга, цуглаан, хурал, сургалтууд зохион байгуулаад судалж болох юм болно. Ямар сонир үлдээ, тий. Яг хүмүүс одоо чинь өөрийнхөө сонирхлоор бид нар дээр ирээд тэгээд манай энэ хувьцаанд хөрөнгө оруулж болох энэ боломжийг ойлгоод тэгээд манайд хөрөнгө оруулах боломжтой байхгүй. Аа бид нар тэгэхээс биш хэвэл мэдээллийн хэрэгслэр манайд хөрөнгө оруулаарэ бид нар жилийн дараа одоо жишээлбэл таны оруулсан хөрөнгө чинь ийм нэг дахин нуглаад өгнө гэдэг тийм амлалтыг бол өгч болохгүй байхгүй. Аа тий. Ер нь бол манай хувьцааг аваарэ гэж бид нэр юугаар хэвэл мэдээллийн хэрэгслэр зарлж болохгүй хаалттай хувьцаат компани учраас. А тэгэхээр бидний дараагийн алхам болохоор хөрөнгийн бирж дээр нээлттэй хувьцаат компани болох. Одоо яг Апу шиг, Монгол шуудан шиг тий. Тэгэхээр айгүй олон ач холбогдлууд байгаа байхгүй. Нэгдүгээр хувьцааны нөгөө нэг liquidity гэж яриад байдаг тий. Би бас нэлээд асуултууд байл да. Юу яагаад тэр? Эхлээд нь хойлоо нэг төр завшарлага авах гэдэггүй. Тэгээд би асууя гэсэн юм одоо бас асуугаад байна. За, түрүүн асууя гэж исэн юм нуда асууя гэж яхав statement хэлэх юм уу? Уулуурхаан салбар нь санхүүгийн салбартай харьцуулахад харьцангуй бага савлгаатай гэд жидрөө нэгтгсэн шүү дээ. Хүмүүс нөгөө одоо нөгөө тэр мөнгө төгрөг гэж ингээд зөвлөлөөд тэр мөнгө чи одоо яах вэ гэд би тэрнтэй ерс бол санал нэгдэхгүй байна. Яг уулуурхаан салбар бол түүхий эдийн салбар бол түүхий эдийнхэн үндэг өсдөгч үе бий, үндэгч үе бий. Яг тэрнтэйгээ чиглэлтэй ингэж явж байгаа шүү дээ. Тэрнтэй адилхан санхүүгийн бизнес чинь бас адилхан тэгж өсдөг үндэг гэж явдаг юм биш үү? Тийм л дээ. Мэдээж ер нь одоо альва бизнес бас л эрсдэлтэй тий, өөрөнгө гэсэн эрсдлүүдтэй. Тэгэхээр хувьцаанд хөрөнгө оруулна гэдэг маань өөрөө эрсдэл хүлээж ийна л гэсэн үг. Тэгэхээр ер нь бол одоо нөгөө нэг удирдлагын багт нь итгээд тэгээд тэр урт хугацааны төлөвлөгөөнд нь итгээд л мөнгө өгч ийн гэсэн үг шүү дээ. Тэгэхээр хэрвээ одоо жишээлбэл манай бизнес юу дампуурах юм бол одоо бид нар бол хувьцаа эзэмшигч одоо бас л хамт л ингээл хариуцлага хүлээгээл явах хэрэггүй. А тэгтээ цааталт нь юмтай ядаж л нөгөө хүний юмтай байшин савтай байна гэдэг чинь тэгэл тэрийг нь ингээл зарж борлуулаад нөгөө хүмүүсийнхээ одоо тий юуг нь нөгөө хүмүүстэй хувааж өгч мөгөөд ингээл гомдлого үлдээх бас нөхцөл боломж бол байна л та. Яг тэрнтэй ч адилхан уулуурхаан компани гэсэн үг юм шүү. Техникүүдэд зардаг ч юм уу, барьсан үйлдвэрүүдэд хуваага задлаа зардаг ч юм уу. Эсвэл уурхааг нь тэр чигээр нь зарж болно шүү дээ. Болно л дээ. Гэхдээ жишээлбэл юу нэг тодорхой одоо түүхий эдийн үн унлаа гэхэд бүр тоног төхөөрөмж ажиллуулах нь өөрөө тэр юм аа гаргаж ирээд зарснаас баг илүү өртөгтэй болчдөг юм зүтэй. Тэ? Тэгэхээр нөгөө нэг тэгэхээр тэр тоног төхөөрөмж чинь зарья гэсэн чинь хинч авахгүй байх жишээ нэ, тэ? Аа. Чүү төгжөгдмөл бас нөхцөл байдал үүсчих боломжтой. Тэг. Яг алдагдaltaй үед алдагдaltaйг нь түүхийдийнхэн үн унцуу үед үйл ажиллагаагаа явуул чадвартай компаниудаас сууж штэ. Алдагдлаа хүлээгээд
явж байсан ч гэсэн үйл ажиллагаа нь тогтмол ингээд явж идэг. Яг тэгэхээр хангалттай хэмжээний одоо кэш хөрөнгөлөлт эсвэл нэмэлт тавьж гаргаад нэмэлт хөрөнгө оруулагч өдр болоод тэгээ ингээд явж байгаа. Тийм юм гэж болно шүү дээ. Тийм болно. Тэгээд түүхий үдийн ИТ-ийн үнэ өсхийг хүлээж байгаа компаниуд. А эсвэл болвол зарим жижиг уурхаанууд бол түүхий ИТ-ийн үнэ унган готн зүгээр л компаниуд төр чигтэл үйл ажиллагаа зүгээр л хэсэг хугацаанд зогсоочихлоо гэсэн юм. Зогсоочлоо гэдэг нь бол яг орлого орж ирэхгүй байгаа. Гэхдээ тэр бизнес бол хийжээч дахин сэрэхгүй гэсэн ойлголт биш шүү дээ. Зогссон байгаа уурхааны хувьцааг бодлож явах нь илүү юм шүү. Бас тэгж харж болох л онцгой үед нь одоо юу чиглэлтэй бизнес юм чинь үйл ажиллагаа нь амар давалдчихсан байгаа хэцүү байдалд орсон байгаа. Тийм үед нь бол орж ирээд амар хямдхан хинч хүсгүй байгаа юм ийм хөдөлж аваад дараа нь нөгөөх бизнесийнхээ үйл ажиллагаа сайжиж өмнө нь үсээд ингээм юм готон зарж болдог. Би харин яг хоо миний нэг ганц ойлгохгүй юм аим нь ганц яг хоо амар financial sector буюу санхүүгийн секторт айгүй юм төлхүү орж ирж байгаа. Төлхүүч явах тэгэл exposure нь бол дандаа санхүүгийн юм надад байгаа байхгүй. Санхүүгийн компаниуд за Монгол шуудангаас босдон тий. Гэтэ Монгол шуудангаас хэрэг хэмжээний орлого орж ирдэг гэдэг нь бодоод би бас мэдэхгүй. Хэрэг хэмжээний одоо хувьцаагийн хөдөлж явах 90 тэрбум төгрөг төдчөөд Монгол шууд ноглаа шиг тарааж яаггүй. Монгол шуудын компани хувьчлагдхаас өмнө урчлын жил жилийн ашиг нь 95 сая төгрөг байсан байлээ. Аа өнгөрсөн жил болохоор хувьчлагдаад 1 жил болсны дараагаар болохоор цэвэр ашиг нь 1 тэрбум төгрөг болсон. Аа тэгээд тэрнийхээ 300 саяын ноглал ашиг хэлбэрээр тарая гэдэг шийдвэр гарсан. Тэгэхээр 300 саяын 31% буюу 100 сая төгрөгийн одоо ноглал ашиг манайхаа унаа л гэсэн үг л дээ. 90 сая тий. 9 тэрбумыг өгчөөд 100 саяг ноглал ашигтай авч байгаа. Гэхдээ хувьцааны хөнгөлөлт бас өсөж явчихж байгаа. Тий. Боёо эн чин cash generating asset бол явчихж байна гэсэн үг шүү дээ. Тий. Яг нөгөө юунаас хувьцаанаас хоёр аргаар ашиг үүсгэх боломж байгаа шүү дээ. Нэгдүгээр нь ноглал ашигаар, хоёрдугаар нь тэр ханшийн зөрүүнээс. Тэгэхээр нөгөө нэг тэр нэг сарын дотор 1 тэрбум төгрөг хийсэн нөхдүүд бол нэг аргаар нь мөнгө олсон. А бид нар бол тээр одоо урт хугацаанд ашигаа хүртнэ, үн цэн нэмэгдэнэ гэдэг байдлаар бизнесийн сайжруулалт, сайжруулалт ашигтай мөнгө хийнэ гэсэн бол ноогдл ашигч аавна, авшуу үн цэн нь бас ингэдэг өсөөл явна. Бизнесийн үнэлгээг нь өсөлтийн ингэ хангаж өгнө. Хангаж өгнө гэдэг л тийм. Энэхээ адилхан одоо ингэ чиний төрөний ярьж исэн 11 12 компанийн 8-9 бараг 10 нь дандаа санхүүгийн салбарт байдаг. Ганц хоёр нь болохоор тэр Watery Words гэдэг компани байна. Нөгөөх нь болохоор энэ шуудан авчаад компани. Тэгээд чинь яг бас нэг төрлийн стартап бизнес болоо явчиж байгаа. Өөр төрлийн салбарт үзэж байгаа. Ийм олон компаниудтай, ийм олон компаниудынхаа одоо дийлэнхийг нь санхүүрэг хийжээд үлдсэн ганц хоёр нь болохоор өөр салбар руу хийдэг. Энэ санхүүгийнхаа 10 компанийг талын байхгүй болгоод ондоо салбарлуу мөнгөний хийж болохгүй юм. Юу гэж бож байна? Яг энийг бол бүр яг ингээл яг туузын төвшөнд ярих л асуудал байх л да. Гэтэ зүгээр чиний бодлыг юу байж? Миний харж байгаагаар болохоор биднэрт одоо байгаа энэ бүтцээрээ тим одоо diversification тэ юу өөрөөр салбар руу төрөлжүүлэх яг үн тий. Юугаа хөрөнгө оруулалтаа төрөлжүүлэх боломжууд байна шүү дээ. Ягаад вэ гэхээр даатгал гэдэг чинь тодорхой хэмжээнд одоо хүмүүс ирээдүйн эрсдлээс хамгаалаад ингээд мөнгө өгөөд шүү дээ. Тэгэхээр тэр мөнгөний өсөхийн тулд бас л хөрөнгө оруулалт хийх шаардлагатай. Одоо банкны даатгал бол тийм хувьцаа авд юм уу тий. Тэгэхээр манай үн цасны компани ч гэсэн бас юу хувьцаа аваад ингээд зараад ашиг хийж болно. А нөгөөний хөрөнгө оруулалтын сангууд ч ямар ч хамаагүй сан байгуулж болно. Одоо манай жишээлбэл бас нэг бодож байгаа нэг юу яг хөө миний хэлэх гээд байгаа гол санаа нь бол санхүүгийн салбараас салаад
ондоо юм руу орохгүй мүү л гэдэг байхгүй. Тий, тэрэн дээр ерөөсөн нэг л юм энгийн хариулт байгаа. Юу вэ гэхэлэр манай компани юуд бол тэр экспертиз буюу те тэр туршлаг чадвар нь санхүүгийн салбарт л байгаа байхгүй. Ерөөсөө яг туршигдсан бид нар одоо хинт ч бардам одоо ингээд хэлэхтэй бид нар бол санхүүгийн салбартаа бол чадварлаг хүмүүс ээ. Яагаад гэвэл бид нар Монголын топ 4 банкны нэгийг үүсгэн байгуулсан. Гавгийн захирал яагаад хас банкнаас гарцээ? Хувьцаагаа зарцээ. Юу болжин? Тэр их юм хэлэхгүй юу? Яг уу миний ойлгож байгаагаар болохоор гавгийн захирал одоо нөгөө тийч одоо хизээ юм бэ нөгөө улс төрд орсон шүү дээ. Улсын хурлын гишүүний сонгуульд өрсөлдсөн. Хизээ хүлээд ирчихэ. 12 онд юм уу? Тийм баха яг үн тийм 12 онд. Үзлөө аа. Yes. Тийм баха. Ямар ч юм ямар ч юм сонгууль чад хийсэн тий. Хийсэн тий. Тэгээд дараа нь улсын хурлд бас нэр дэвшсэн тий. Аа тэгээд улсын хурлд нэр дэвшэхтэй болохоор компанида одоо би ингээд одоо улс төрийн одоо бас тодорхой хэмжээний карьер ингээд юу хөөхөр явлаа. Тийм учраас одоо ингээд би хас банкныхаа үйл ажиллагаанд ингээд оролцохгүй. Би яг хувьцаа эзэмшигч. А тэгтээ гүйцэтгэх удирдлаг нь бол өөр хүмүүс хий гэд ингээд гарсан байгаа байхгүй юу? А тэгээд яг хуу харамсалтайгаар одоо улсын хурлын гишүүн бол чадаагүй. А тэгээд буцаагаад бизнест ингээд орж ирэхлээр өө би юу чадсангүй одоо буцаад юу яа захирал болёо гэдэг ихлэр чи бас нэг жоохон сонинтэй. Тэгэхээр ахад нэг ер нь өөртөө яг миний л бодолтой ахад нэг өөртөө нэг шин чаленж нэг шин тийм сорилт бий болгоод санхүүгийн нэгдэл. А энэ удаа болохоор ялгаа нь юу вэ гэхлээр арт түмний эзэмшлийн. Хас банк болохоор офц эзэмшлэгчнэр дандаа гадаадын одоо байгууллагууд Mercy Corps, EBRD дотоодын нэг тодорхой хэмжээний хөрөнгө оруулагч нар гэдэг ингээд хуваагдсан байдаг. Тэгэхээр нөгөө нэг гавгийн захирал ярьдаг л та би ингээд банк байгуулаад ингээд айгүй олон хүмүүсээс ингээд итгэлийн үлээгээл ингээд хөрөнгө оруулалт аваал те галан маландаас ингээд хөрөнгө оруулалт аваал тэрүүгээр нь ингээд банк байгуулаад 30 наснда банк байгуулж исэн гэж байгаа шүү дээ. Тэгээ банк байгуулаад тэгэл энийгээ ингээд ашигтай ажилуулаад ингээд юу ногдл ашиг ингээд тараагаал ингээд явсан чинь тэр юу ногдл ашиг нь жишээлбэл EBRD дээр ингээд авч маавал ингээд гадны мадны хөрөнгө оруулагч нар ингээд аваад тэнгүүд гинт яагаад юу н одоо эгэлж жирийн ерөөхдөө иргэд энэ салбраас бас үр ашиг хүртэж болдгүй юм бэ гэж одоо тийм санаа одоо юу төрөөд тэгээд тэрнийхээ дагуу энэ удаа болохоор яг уу ялгаагүй л бас санхүүгийн байгууллагыг ингээд үүсгэн байгуулж байгаа шүү дээ. Нойлоос нахуулаад. А тэгвэл энэ удаа болохоор арт түмний эзэмшлийн айл болохоор олон хүн оролцуулсан. Хөрөнгө оруулагч үндэстэнгээд миний энэ компани юу нэр нь болохоор манай компанийн нэр нь болохоор арт санхүүгийн нэгдлийн өрөө байсан гэж байгаа байхгүй юу? Ямар утга учиртай өрөө юм бэ гэхэлэр Монголын 3 сая иргэн гурлаа хөрөнгө оруулагч болсон юм. Энэ хөрөнгийн зах зээл гэдэг юм ингээд хөгжих хэрэгтэй байна л да. Яагаад вэ гэхэлэр ингээд банкыг ингээд мөнгө юу хүүлэгчд гэж ингээд яриад байдаг. Нөгөө талдаа болохоор одоо санхүүжилт эрэлхийлж байгаа хүмүүс болохоор 95% нь банкнаас л санхүүжилт авч байгаа хэрэг. Зөвхөн 5% нь л хөрөнгийн зах зээл дээрээс мөнгө босгож байна. Уул нь бол эн чи эрүүл байх нь болохоор 50-50 байх хэрэгтэй байдаг. Тэгэхээр энэ хөрөнгийн зах зээлийг бас нэг хөгжүүлье. Энэ хөрөнгийн зах зээл дээр бас нэг юм том тоглогч болоод үзье. Одоо хөрөнгийн зах зээлийн оргилд туга хатахын төлөө явж байгаа гэдэг шүү дээ. Хөрөнгийн зах зээл дээр монголчууд яагаад мөнгө хийхгүй байгаа? Чиний бодлоор эсвэл танаа дээр судалгаа модлаа дээр хийсэн байдаг гэж магадгүй. Яагаад би гэдэг хүн өнөөдөр Монголын хөрөнгийн бирж дээр хувьцаа худалдаж авахаасаа илүү банк руу банкнд мөнгө хадгалуулж байгаа? Энэ бол яг хуу айгүй тодорхой л асуудал л та.
нэг хоёр ямар ч байсан үндсэн нэг шалтгаан байна. Нэгдүгээрд болохоор хөрөнгийн зах зээлийн талаар тодорхой хэмжээний ойлголт байхгүй. Хөрөнгийн зах зээлийг ингээд хүмүүс сурталчилдаг уу? Тэ? Уул нь бол хөрөнгийн зах зээл чинь өөрө банкны салбараас өмнө хөгжсөн шүү дээ. Үүсч хөгжсөн. Хөгжсөн яг үүссэн. Хөрөнгийн бирж. Хөрөнгийн бирж тий. Нөгөө нэг юу 91 онд ч юм болохоор хамгийн эхлээд арчлал нөгөө нэг чөлөө зах зээл рүү юу шилжихтэй хамгийн эхлээд төрийн өмчлөлт компаниудыг хувьчлаад хувьцаа хэлбэрээр хөрөнгийн биржээр хүмүүс нөгөө нэг цэгэр яхан тасалбар гэдэг ингээ тараагаад өгцөн. Тэгэнгүүт юм ойлгогддог маш цөөхөн хэдэн хүмүүс болохоор нөгөөдхийг нь үн цэнтэй гэдэг юм мэдэнгүүтээ нөгөө хүмүүсээс зарим нь мөнгөөр зарим нь зүгээр л худлаа амлалтаар тий. Чи наад зах нь надад өгчхөө дараа нь юу чи айгу баян хүн болно ч гэдэм үү тий. Дараа нь чи миний компани хувьцаа эзэмш болно ч гэдэм үү. Тэгэл ингээл итгэл өгсөн хүмүүс айгу олон байдаг байхгүй юу. Тэгэхээр дийлэг хэсэг нь мэдгүйгээсээ болоод ингээ хохирцсан. Мэдчихсэн хүмүүс нь болохоор одоо энэ том том хувьцаат компаниудын том том хувьцаа эзэмшигч нар боссууд болоод ингээ сууж байна. Тэгэхээр мэдлэгийн санхүүгийн боловсролын асуудал байгаа. Хоёрдугаард болохоор итгэх итгэл. Тэ? Одоо жишээлбэл энэ хөрөнгийн зах зээл дээр юу мөнгөө өгөөд бас юу яатсан мөнгө алдсан бас нэг тохиолдлууд байна шүү дээ. Нөгөө нэг Анод банк чинь арт түмний банк болно гэж бас ингээл хүмүүсээс бас ингээл мөнгө цуглуулаад нэг жилтэн 1000 төгрөг гарч илээ дээ. Бүгд байлын 2000 төгрөгтэй байна. Тэгээд эцэс сүултээ болохоор тодорхой одоо хүмүүс тэр мөнгийг нь идэж ууж бариад зөв бусаар одоо ингээд ашиглаад тэгээд ингээд тэр компанид ампуурад ингээд алга болсон тий. Хамгийн сүүлийн бас нэг жишээ гэх юм бол Монгол 999 гэл бас амар олон компаниуд ингээл мөнгөө нийлүүлэл уулуурхай салбар руу ингээд хөрөнгө оруулна гэл одоо бас их өтөвтэй үйл ажиллагаа бол явуулахгүй шүү дээ. Хин ч хамаагүй тэнд одоо ингээд хөрөнгөө хийгээд өсгөөд ингээд одоо мэдгүй билав жишээлбэл Монгол 999-т ингээд би хөрөнгө оруулаад тэгээ би хөрөнгөө амар өсгөцсөн гэж ярьж байгаа үнийг би л сонсоо. Чи сонсчихсон уу? Мэдгүй юу осны сайн мэдгүй л юм л да. Тий. Тэгэхээр тэгээд дээрэс нь өшөө нөгөө нэг юу яатсан. Урд нь хувцаа гэж нэг юм өгсөн чинь нөгөөдхийг нь мэддэг хүмүүс нь ингээд жоохон мөнгөөр ингээд аваад тэгээд ингээд нөгөө хүмүүс нь баяжтсан. Нэг амар юу сонирхолтой тоо баримт юу хэлээ л да. 10 жилийн өмнө 5 сая төгрөгийг Apple хувцаат компани хувцаанд хөрөнгө оруулсан бол өнөөдөр тэр мөнгө хичнээн төгрөг болох боломжтой байсан бэ? Мэдгүй. Чи зүгээр таада ямар ч хамаагүй тоо. 10 жилийн өмнө Apple-ийн хувьцааг 5 сая төгрөгөөр авсан. 5 сая төгрөгөөр 10 жилийн өмнө 2007 оны 7-8 оныд 8 зав байж байгаа. 9 онд жоохон зах зээл унсан. 5 онд. За мэдгүй мэдгүй. 5 сая төгрөгөөр гэсэн тий. Тий. Apple хувьцаат компани бол ер нь бол өсөлттэй сайн л компани шүү дээ. Тий. Market cap, revenue дээр би бол хэлэхэд бол мэдгүй л дээ. Мэдгүй. Чи зүгээр нэг тоо хэл дээ. Ямар ч юм бүр тэр бүр. Окей. 20 нугарсан. 20 нугарсан. 5 сая төгрөг шүү дээ, тий. 20 биш. 200. 200 нугарсан гэсэн үг шүү дээ. Тий. Чи бас нилээ юу дөхүүлж хэлж байна. Яагаад гэвэл хүмүүс бас бид нар ингээл яваал асуух хэлэр 50 сая. За дээдлэн 100 сая мөн сая л гэж хэлдэг байхгүй. 5 сая төгрөг учраас тий. Тэгсэн чи бид нар тооцоо хийгээд үзсэн чи 10 жилийн өмнө яаж хийж байгаад хоёлоо 5 сая төгрөг олоод тэгээд Apple-ийн хувьцаа авцсан байсан бол хоёлоо бол одоо 3.7 тэрбум төгрөг ээзд. Тэрбумтнууд ингээд сууж явах боломжтой байсан. Тэгэхээр хөрөнгийн зах зээлийн цаана ийм их боломж байгаа гэдгийг хүмүүс мэдгүй тийм тоо хэллэгийг бүр ангааж байгаа юм чинь. Тэгэхээр хөрөнгийн зах зээлийн цаана ямар боломжууд байна? Хөрөнгийн зах зээл гэдэг чинь юу вэ? Тэгээд яг уу мэдээж бас энэ хөрөнгийн зах зээлийг ингээд зохицуулж байгаа энэ хууль дүрм журмууд нь бас одоо боловсронгуй биш гэдэг нь бас нөлөөлж байгаа хэл та. Одоо банкны салбар чинь болохоор банкны тухайн хууль муу бол ингээд ер нь аягүй сайн те.
Тэгэл банкны тэр хяналт мяналт нь бол ингээл айгүй сайн хэмжээнд тэр талаар одоо мэддэг хүмүүс бол айгүй олон байдаг ч гэдэм үү те. Тэгэхэд бол хөрөнгийн зах зээлийн одоо саяхан надруу юу яасан байхгүй юу? Манай нэг манад одоо хөрөнгө оруулах сонирхолтой ч гэдэм үү? Манай одоо пэйжийг ингээл ер нь бол судлаал явдаг л хүн юм шиг байгаа юм л та. Тэр хүн надруу яриад юу гэж асуусан бэ гэхээр хүүхэд нь тэтгэлэг хожоод гадагшаа ингээд сурахаар болоод тэгээд нягтлангаар сурая гэж бодож исэн чинь урдаас нь хөрөнгө оруулалтын чиглэлээр сурах уу гэдэг санал ирсэн. Энэ хөрөнгө оруулалт гэдэг чинь юу юм бэ? Энэ хөрөнгө оруулалтын чиглэлээр одоо хүн төгсвөл Монголд ямар ажил хийх вэ? Төрийн одоо нэг хөрөнгийн бирж мэрж дээр ингээд ажиллах уу? Өөр ямар боломжууд байна вэ гэж айгуу тийм бүрхэг ойлголттой л байгаа байхгүй юу? А тэгэхэд хөрөн манай энэ байшин дотор л ихэд ингээл тал хувийн бараг л хөрөнгө оруулалтын мэрэгчлэгчнүүд буюу одоо хөрөнгө оруулалтын банкирууд гэж ярьдэн шүү дээ. Тийм хүмүүс сууж байна. Тэгэхээр энэ хөрөнгийн зах зээл бол одоо унтамхай ийм байдалтай байж байгаа. Одоо ингээд тодорхой хэмжээгээр бас хүмүүс ойлгодог болоод санхүүгийн боловсрал нь бас ингээд дээшлээд юмм бас ингэж үзэж харж мараад те одоо наад зах нь л юуны гадаадын кинон дээр ингээл юун дээр бирж дээр амар тоглоал юу хочдаг нөгөө нэг Wolf of Wall Street ч гэдэг юм уу те тиймэрхүү кино мэн ингээл үзээ хаа одоо ингэ би ингээл хувцаанд хөрөнгө оруулаад нэг өдрийн дотор би ингээл тэр бомтой саятан болох ингээл боломж өгд юм бэ ингээл судлаа судлаал ингээл ийшээ ингээл хүмүүс орж эхэлж л байна л та. Манай зарим хувцаа эзэмшигчнэр жишээлбэл сарын дотор юунд уулуурхайн компанид гадны бирж дээр тоглоод одоо тий тоглоно гэж ярьдаг те хөрөнгө оруулаад 90 сая төгрөгийн ашиг хийсэн ч гэдэм үү. Хэдэн төгрөгийн ашиг лээ? Хэдэн төгрөгөөр 90 сая хийсэн? Тэр нь бол одоо чи гэхэм миний асуух гэдэг юм тэр хүн 90 сая төгрөгтэй байж байгаа бирж дээр хувьцаа худалдаж байгаа тэр нь 180 сая төгрөг болоод дундаас нь тэгж ойлгож болно бол тий. Тэгсэн байгаа бол ойлгож байна. Эсвэл бол тэр бүм төгрөгтэй байж байгаа 90 сая төгрөг гэдэг тэр бүм хийж юм гэж байгаа. Тий тий. Тэгэлээ яг энэ бол яг манай жижиг хувьцаа эзэмшигч. Тэгэхээр яг л ерөөсөө тэр саяны ярьсан л сценари явсан л да. Хувьцаа нугарцсан. Би нөгөө талаас нь аргумент хэлье. 2000 би өөрөө бас ингээл хувьцаа дээр ингээл амар сонирхол яг юу гэдэг юм бол яагаад ингээл үсэд гэдэг юм ямар учиртай Warren Buffett яагаад ийм амар амжилттай байдгийг ингээл Charlie Munger-ийн талаар уншаал Benjamin Graham, Ben Graham гэдэргээл ном омнуудын бүгдийг уншаал Intelligent Investor, Security Analysis гэдэг бүр 1900 яг Security Analysis бол 1936-37 онд чөлөө амар дээр үе юм баггүй. Гэтэл фундаменталуд нь бол анализик фундаменталуд нь бүх юмтын чинь байгаа байхгүй. Тэгээ ингээд уншаад үзэн гот вау амар их мэдлэгтэй байх шаардлагатай юм байна. Айгүй их аналитикл тинкин байх чадвартай байх шаардлагатай юм байна. Тэр хүмүүс чинь хаана байна гэдэг гсэн чинь hedge fund manager гэдэг байгаа байхгүй. Супер смарт нөхдөд байгаа байхгүй. Hedge fund manager гэдэг. За окей тэгвэл би өөрөө хийж чадахгүй юм чинь би тэр hedge fund-д мөнгө өгөө, тэр hedge fund manager-д миний мөнгөөр ингээд миний мөнгөг амар супер том болгоод жилдээ management fee гээд 2% өсөлтөөс 20% гээд 25% хүлээх нэг тиймэрхүү нэг ratio-тэй байдаг юм хэлээ л дээ. Тэгээд flat fee нь бол 2% $100 өглөө. Тэндээс нь жилийн дараа гэхэд бол тэр 100-аас за жилийн дараа гээд нөгөөх нь өсчлөө гэж бодъё. 100 амархан болох гэж $110 болгочлаа тийм. Тэгм гот нь тэр өсөлтийнхэн 10%-аас $10-оос нь 20% нэвэн буюу $2-ыг нэвэн. За тэгэн гута 108-аас нь 2% авдаг. Тэгээ нийтдээ надаас миний одоо өгсөн $100-ыг $110 болгоод дундаас нь $4 буцаад авчиж байгаа байхгүй. Тэгээ 106-атай. За окей. Миний хувьд бол 6% өсөлт байж болох юм гэж би үлийн зөвшөөрч болж байна байхгүй. Гэсэн чинь нөгөө нийт зах зээл нь 10% биш тухайн жилдээ 20% өссөн байгаа байхгүй.
би хэрвээ зүгээр яг 100 доллараар байж болох бүх хувьцаануудын нөгөө бирж дээр арилж ялгаж байгаа S&P дээр ч юм уу S&P 500 тэр чигтэн зүгээр 100 доллартай хуваагаад ингээд бүх компаниудсан нэг нэг ширхэг хувьцаануудын бүгдийг хөдлөөд авчиж гэж бодё л да. Зүгээр л амар таамгаар үзэж байгаа шүү дээ. Гэтэ яг хөө тим юм хийдэг яг Vanguard Fund-уд гэдэг юм уу байна л да. Inactive Fund-уд байна. Тэрний талаар дараа нэрнэ. Тэгсэн чинь нөгөөдөл нь миний 100 долларыг 120 болгож байгаа байхгүй. 125 ч юм уу болгоод өгчихөж байгаа. Тэгээ ингээд энэ бол юу үзэгдэл биш байгаа байхгүй. Миний харснаар бол one off биш, нэг удаа биш. Consistently урт хугацаанд тогтмол байдлаар hedge fund менежерүүд бол зах зээлийг маркетинг бол маркетээс илүү хэмжээний өсөлт үзүүлж чадахгүй байгаа байхгүй. Тэгсэн мөртлөө амар өндөр fee авна. Яг хоо чиний нөөний саний ярьж байгаа тэр hedge fund-ийн хийж байгаа ажлыг бас тодорхой хэмжээнд бид нар бас ингээл хийгээл явж байгаа гэсэн үг шүү дээ тийм. Хүмүүсээс мөнгө цуглуулаад тэрүүгээр нь бид нар цаашаа тодорхой судалгаа шинжилгээнд дэр суурилаад ингээд компаниуд хөрөнгө оруулаад тэр компаниудынхаа удирдлагт нь оролцоод тэр компаниудаа ашигтай ажилуулаад ингээл явж байгаа. Тийм. Тэгсний хооронд одоо би бол бооч байгаа ингээд тавьж байгаа байхгүй. Миний хувьд бол шийдэр гарахтаа миний сонголт бол арт санхүүгийн нэгдлгээд нэг компанид бооцоо тавьж болно. Эсгүй бол Монголын хөрөнгийн бирж дээр бооцоо тавьж болно. Боёо, нэг компани биш, хөрөнгийн бирж дээр ч одоо нэг бүртгэлтэй 700 600 ч үлээ 5-600 700 компани байдаг шиг санаж байна. Тэрний индекс фонд гэж нэрлэдэг байдаг шүү дээ. Одоо Vanguard Vanguard гэдэг нь бол тэр бол яг нөгөө юугаа хөрөнгийнхэн бирж ингээд дагаад ингээд явж байгаа байхгүй. Тэдний зүгээр хувьцааг авчихад бол би Монголын хөрөнгийн биржийн буюу одоо нийт private sector-ийн айгүй нэг жижигхэн хувь нь л да мэдээж. Гэтэ Америкт бол айгүй том дийлэнх нь болчихж байгаа шүү дээ. Монголын жижигхэн хувь дээр нь бол би бооцоо тавьж байна гэсэн. Нэг компани дээр ш 500 компани дээр бооцоо тавьж байна. Дунджаар энэ 500 компани тэр компаниас илүү өсөлт үзүүлэх болов гэж би бодож байна. Миний бодлоор одоо ч ерөөсө ингэдэж байна шүү дээ. Ягаад хүмүүс банкнд авчиж мөнгө хадгалуулад энэ те? Тийм хүн банкны хүү хөвтэй байгаа шүү. Банкны хүү хангалттай сайн үсгэж шүү чиний мөнгийг. Тийм. А тийм учраас хүмүүс одоо жишээлбэл банкндаа ингэж мөнгө өгөөд идэг. Банк бол найдвартай гэж ерөөхдөө ойлгоод идэг. Хөрөнгийн зах зээл дээр болохоор нөө итгэл үнэмшил байхгүй айдаг одоо учраас ойлгодгоо учраас ингээд хөрөнгөө хийдгүү. Хийсэн нэгнүүд нь болохоор ер нь бол Монголын хувьд бол хөрөнгийн зах зээл дээр ухаалгаар оролцсон хүмүүс бол ихэнхдээ бол дандаа хоцсон хүмүүс байгаа шүү дээ. Ухаалгаар тодорхойлт нь ухаалгаар оролцсон гэдгээ юу гэж тодорхойлж байгаа вэ? Нэгдүгээрт, хоёрдугаарт хоцсон хүмүүсүүд нь цөөхөн хүмүүс гэж байгаа тийм. Хэрвээ за одоо тэр хоцсон 100 хүн бэ гэж үү? За 1000 хүн. 3 сая хүн бүгдээр тэр 1000 хүн шиг болчих юм бол нөгөө ухаалаг үлч байхгүй болчихно шүү дээ. Тийм ухаалаг оролцоо. Тэгээ бүгдээр л ухаалаг болно гэсэн үг шүү дээ. Эсвэл бүгдээр тийм болчих шүү дээ. Мөн үү? Ийм бас нэг story байхгүй. Story ч гэж дээ ойлголттой. Speculation те, speculate. Амар моритэй тоглоом тавьж байгаа юм шиг. Моритэй тоглоом тоглож байгаа юм speculate. А нөгөө тал нь бол investment гэдэг. Энийг бол Benjamin Graham, Warren Buffett хоёр бол preach хийдэг Bible юм байхгүй. Key юм нь бол speculation investment гэдэг энэ хоёрыг бол ялгах хэрэгтэй гэдэг. Speculation юу вэ гэхээр нэгдэх хүн орж ирэнгуутай за 2 дахь 3 дахь 4 дахь 5 дахь хүн иймэрхүү юм хийх гэж байгаа болов гэж таамаглаад өөрийнхөө шийдвэр гаргаж байгаа. 2 дахь хүн тэгсэн чинь нэгдэх хүн 3 дахь хүн 4 дахь 5 дахь хүн бас яг адилхан ингээд тим юм хийх гэж бодоод шийдвэр гаргаж байгаа гэд. Ингээд 5 хүн бүгдээрээ бие биенээ зүгээр л таамаглаж байгаа шийдвэр гаргаж байгаа байхгүй.
А инвестмент гэдэг нь болохоор нийт зах зээл нь нэгд хүн норж ирэнгөтэй 2-р 3-р 4-р 5-р нь бүгдээрээ тим юм хийж байгаа юм чинь. Тим үндслэлээр тим мэдээлэлээр шийдвэр гаргах гэж байгаа юм чинь. Би ондоо мэдээлэлээр шийдвэр гаргая. Боёо. А бюрогоор яа. Basic руу, fundamental руу гаргая. Хувьцаа гэж юу вэ? Компани гэж юу вэ? Энэ компани ашигтай ажиллах уугүй юу? Боёо. Та value investment гэдэг концепц руу орж байгаа байхгүй. Тэгэхээр зах зээл гэдэг хөрөнгийн зах зээл гэдэг нь болохоор амар bipolar depressive maniac гэж бод. Нэг өдөр чамд хүрж ирээд амар гоё юмыг бол амар depressed, амар одоо pessimistic үнээр зарна. Зах гэж оролдоно. Нөгөө өдөр нь хүрж ирээд амар өндөр үнээр худалдаж авах гэж оролдоно. Энэ үед нь чи хамгийн зөв шийдвэр гаргах хэрэгтэй гэж лээрэд байгаа байхгүй. Боёо зах компани суур үнэлгээ чи дөрөө ярьжсэн шүү дээ book value гэдэг. Суур үнэлгээ гэдэг нь өөрөө яг нөгөө бизнес дээр үнэлсэн, үндэслэлсэн, тайлан балансынхаа фундаментал дээр үнэлсэн нэг ерөнхий үнэлгээ байгаа. Тэрнийхэн хажуугаар чи хувьцаагаа нэгэн л зах зээл дээр гаргацсан байгаа юм чи. Тэр зах зээл дээр хүмүүс шийдэр гаргаж байгаа нь бол зарим нь rational, зарим нь irrational, ихэнхдээ irrational байгаад бизнесийн үндсэн фундаменталтай ямар ч холбоогүйгээр нөгөө хувьцааныхаа үнэн дээшээ доошоо хэлбэлжээд ингэ явж идэг. За тэгэн гутай яг нөгөө компанийнхаа үнэхээр жинхэнэ value-г нь олоод хувьцааныхаа үнийг нь харж хагаад жинхэнэ value нь хувьцааныхаа үнэн жинхэнэ value-гаас доогоор орсон үед нь худалдаж аваад юу яасан үед нь хувьцааныхаа үнэн жинхэнэ value-гаас дээшээ гарсан үед нь буцаагаа зарах гэсэн нэг value investment юм нэг ойлголт байгаа байхгүй. За энийг бол хэр хэмжээний хүмүүс хийж чадах байггүй юу гэдэг нь том асуултын тэмдэг байхгүй. Хүн болгон хийж чадах уугүй гэдэгт бол яг ойлгоход бол айгүй simple concept. Яг тийм хэмжээнд шийдэр гаргахын тулд айгүй хэмжээний мэдлэгтэй байх хэрэгтэй, туршлагатай байх хэрэгтэй болж байгаа. Судалгаа шинжилгээ хийх шаардлагатай. Нэгэ одоо тэр компани одоо бүх хөдөлгөөнийн ингээл өдөр тутам бараг л ингээл хараал хянаал анализ хийгээл тэ хувьцааныхан хэлбэлжил биш компанийн талаар тийм мэдээлэлтэй харж болно хараал тийм явж тийм эсвэл бол би тэр ажлыг бол hedge fund-ийн менежер төгж болно. За дөрөв би дөрөв ярьсан шүү дээ. Hedge fund-ийн менежер бол миний итгэлийг хүлээхгүй байна. Яагаад гэвэл дунджаар ингээд харахад бол энэ дураку чин зүгээр л маркетаас илүү үзүүлэлт үзүүлж чадахгүй байгаа юм чинь. Би өөрө хийж чадахгүй, тэр хүн хийж чадахгүй. Тэгсний орн би зүгээр шууд индекс фонд авчихъя яасан юм. Vanguard. Тэгтээ тэгээд одоо индексийг авлаа гэхэд бол өсөлт нь бол айгүй баг шүү дээ. Нийт зах зээлийн өсөлтэй л явж байгаа шүү дээ. Би одоо би ингэсэн байгаа байхгүй. Тэгээд бас нөгөө талдаа уучлаарай нэг юм нэмээд хэлчихье. Тэр бол амар нөгөө нэг юм юу болгоомжтой хандлага явж штэ тий. Ерөнхийдөө бол би нэг эсэл хүлээмээргүй байна. Тийм учраас би ингээд бүх компанид нь тэнцүү ингээд юугаа хөрөнгө хуваагаад ингээд хийчихье. Аач банкд мөнгө хадгалуулж байгаа хүний юу штэ. Логик штэ сэтгэхүү штэ сэтгэхүү. А тэгвэл банкыг өшөө дээрээс нь яагаад сонгоод байгаа гэхээр найдвартай. Тэгээ чи цаанаа ингээ байшин савтай. Ямар ч үсэн ингээд очиод нэг байшингийн гадаанд ингээд жагсчиж болох юм уу тийм. Банк дампуурхад бол араас нь төр орж ирээд бейл аут хийх гэсэн хүлээлттэй байгаа байхгүй. Тий. За яг зарим тохиолдолд тийм болтгүй. Гэхдээ ихэнхдээ бол том банк бол тэгж байгаа. Тэгээ тэрнтэй адилхан сэтгэхүүгээр би тэгж хандмаар байхгүй. Нэгэнт би банкнд найдвартай гэж бодоод мөнгө хадгалуулж байгаа юм бол хөрөнгийн зах зээл дээр орох юм бол найдвартай гэж бодоод бүгдэн дээр нь адилхан хуваагаад боцоогоо тавьчих. Цөөн хийдэн цөглөөсөн төргөө төргөө. Ядаж л тэгмээр байна л да. Бидний хүсэж байгаа зүйл бол тэр ядаж хүмүүс одоо бүр ингээд хөрөнгийн зах зээл дээр тоглож барайл ингээл идэвхтэй үйл ажиллагаа явуулахгүй маяг гэхэд ядаж мөнгөө авчираад хуваагаад хийчихээ
А ядаж засгийн газрын бонд авчгаа ч гэдэг юм уу те. Бити юу банкнд одоо төрөө нөгөө нэг юу яасан штэ. А эдийн засгийн хямрал болж байгаа учраас нэг гавьяат эдийн засгч хүн бид нэр улс орондоо туслах хэрэгтэй. Солонгост дээх үед ЭМ бүгжөө тайлаад ингээд үгжилсэн. Тэ? Тим учраас би акта юугаа адууга өглөө хэдэн ганц 200 мянган төгрөгөө ингээ өглөө барьлаа гэдгийгсэн. А тэгэхээр тгийж одоо төрөө дэмжснээс зүгээр л банкнд байгаа мөнгөө авчрал засгийн газрын бонд л авчрал та. Тэх юм бол энэ засагчин мөнгөтэй болол явчих нь штэ. А нөгөө талда таны мөнгө ч гэсэн бас татваргүйгээр засгийн газрын бондын нэг онцлог нь тэр штэ. Татваргүй тий. Татваргүйгээр 17% өснө. Тий. Банкны хүүгээс арай жоох илүү. Банкны хүү нь яг айдлахан байж болно. Гэхдээ банкны хүүгээс бол 10% татвар авч байгаа тий. Тий, татвар авч байгаа. Тий. Тэгээд ингээд тооцоод үзэх юм бол засгийн газрын бонд нь арай жоох илүү болчиход байгаа л да. Тэгэхээр хамгийн гол нь нөгөө нэг бидний яриад байгаа зүйл болохоор энэ банкнд мөнгөө хадгалуулахаас гадна бас өөр боломжууд байгаа гэдгийг бас эхний ээлжинд таид ингээд ийм боломжууд байгаа гэдгийг бид нар одоо ингээд хүмүүст таниулах шаардлагатай байгаа хгүй юу? Ойлгуул шаардлагатай. Би Монголын өрнгийн бирж дээр ерөөсөө компани хувьцаа худалдаж аваагүй байхгүй юу? Авах гэж үзсэн л дээ. 9-10 оны үдчилээ дээ. Тэгээ ингээд компаниудын за нэг нэгээр ингээд 500 итгэн компани юм чинь цөөхөн компани байгаа юм чинь бүгдийн зүгээр сайхан жагсааж байгаа л нэг нэгээр тайлангуудыг хараад боломжтой бизнес ээ нүггүй гэдэг. Ингээ харъя гэсэн чинь нэг тайлангууд нь байдгүй. Хамгийн сүүлийн байдлаар ерөөсө харагдгүй. Хөрөнгөний бирж дээр очиад ингээд авдаг. Тэгсэн чинь нэг компани за нэрийн дурдаад яг уу. Нэг компаниг би ингээд сойрхож ийсэн. Очиад хамгийн нэт нэг утга төрийн юмчд компани байсан байхгүй. Тайлинг ин авъя гэд. Тайлинг ингээд аваад ингээд харсан чинь өөрийн хөрөнгө нь бүр хасх руу орч явж байгаа байхгүй. Актив нь пассивээс баг. Өглөг нь активээс бүр хамаагүй илүү. Өөрийн хөрөнгө нь хасах өөрийн хөрөнгөтэй явж байгаа байхгүй. Өөрөөр хэлвэл би тэр компани хувьцааг мөнгө төлөөд худалдаад авсан чинь нөгөө компанид буурах юм бол би өрөнд орох гэдэг байхгүй. Ирүүл майл гэнэ л дээ. Одоо ерөөсөө Эрдэнэс таван толгой дээр чи яг тийм нөхцөл байдал үүсчихэд байгаа шүү дээ. Одоо Эрдэнэс таван толгой хувцаа бол ер нь бол хасах руугаа орсон гэж бас хэлж байна. Өчнөө үртэй. А тэгээд үйл ажиллагаанаас олж байгаа мөнгөө болохоор өрөндөө л өгдөг. А тэгээд үйл ажиллагаа нь нээлттэй биш. Тэр бэлтгэн нийлүүлэгч одоо хурс хуулт муу хийлгүүлээд байгаа тэр компани ямар хаанхын компани гэдэг нь ойлгомжгүй. Яг би юу хэлэх гээд байна гэхээр хөрөнгийн бирж дээр би оролцъё, компанийн хувьцааг нь худалдаж авъя, өөрийнхөө мөнгөө тийшээ шилжүүлъя гэсэн чинь тэнд нь хангалттай мэдээлэл байхгүй байхгүй. Хөрөнгийн биржийн тогтолцоон ч юм уу дүрм журм ч юм уу хэрэгжүүлэлт санхүүгийн зохицуулахаар хэнийхэн буруугийн сайн мэдэхгүй. Ямар ч байсан хөрөнгийн бирж дээр хувьцаагаа гаргасан компаниуд нь бол миний итгэлийг хүлээж авах хэмжээнд тайлан мэдээлэл гаргаж өгөхгүй байна гэж. Тэр ерөөсөө тэгэл бас энэ хөрөнгийн зах зээлийн одоо хөгжилд сөргөр нөлөөлж байгаа гол хүчин зүйлүүдийн нэг шүү дээ. Би нэг бас муу жишээ одоо хувьцаат компани муу жишээг бас нэг хэлээ л да тий. Улсын ихтлгүүр одоо яагаад ер нь хүмүүс ингэж хувьцаанд бас ихтгэл өмшлгүү болсон юм бэ гэдгийг бас нэг тод жишээ бол одоо улсын ихтлгүүр байна. Улсын ихтлгүүрийг ингэж юу хувьчлаад цэгэр яган тасалбараар ингэж тараагаад а тэгээд тэрний нь болохоор цуглуулсаар байгаад одоо номин компани эзэмшчихсэн шүү дээ дийлэнх үе. А тэгэнгүүтээ улсын ихтлгүүрийн юу улсын ихтлгүүр ингээл гаднаас нь ч харсан дотроос нь ч харсан ингээл сайжраад байдаг. Дотор нь ингээл бүр бизнес цэцгэлээл байдаг. Тэгэл юуны түрээс мүрээсний үн мөн ер нь бол өсөөл байгаа шүү дээ. Тодорхой хэмжээ. Ялангуяа одоо тэр А бүс мүс гэдэг утгаараа тий. А тэгээд ахад улсын ихтлгүүр жил дараалан юу алдагдталтай ажиллаад байдаг.
жил болгоо офис эзэмшигтэй хурал болоод баахан хүмүүс очиод ингээл тэр тахим дотор ингээл суугаад тайл ингээл тай нэг захирал гээл нэг нөхөр гарч ирэл тайлгаа таавал за энэ жил бид нэр 700 сая төгрөний алдагдaltaй ажиллаа уучлаарай тийм учраас бид нар ноогдол ашиг өдр тарааж мараа чадахгүй одоо тий дараа жил орох одоо илүү хичээнэ гэдэм болов яа тийм бол мэдгүй ямар ч эсвэл тийм хурал болоо л өнгөрдөг те гараад их ихтгүүрлөө орох хэлтэр тэнд ингээд байдлаараа өөрөөр яваад идэг. Тэгэхээр цаанаа болохоор ямар асуудал явж ийнэ вэ гэхээр нөгөө нөхдөч аваачаад тэр байшингаа бүхлээр нь юу номин гэдэг компанида түрээслэв. А тэр нь цаашаага ингээд түрээслэв. Ашгийн төв өөр газар ингээд бий болгочихсон. Апуч гэсэн тэгдэг гэж би ойлгосон юм уу? Апу трейдинг хийлээ дээ. Апу трейдинг болохоор апу офцад компани одоо бүтээгдэхүүнийг Монгол улсад зарах онцгой эрхтэй борлуулагч гэж явж байгаа. А Апу офцад компани ер нь бол одоо сүүлийн миний мэд ер нь намайг авснаас ахуулаад дандаа л ашигтай л ажилласан. Дандаа л ноогдлоо ашиг тарааж байгаа. Тий. А тэгээд засаг өшиг нь тий их дэлгүүр шиг тий муу компани гэж байгаа юм биш үү те. Гэхдээ их дэлгүүр шиг адилхан зарчмаар ажилладаг юм биш үү? Боёо би 100 төгрөгөөр RP ундаа үйлдвэрчлээ. Тэрийгээ би Апу трейдинг 105 төгрөгөөр зардаг. Нөгөөх нь 105 төгрөгөөр худалдаж авсан юм а 160-80 төгрөгөөр зардаг гэж болов байхгүй гэж би ойлгоод байгаа байхгүй үнийн модлын юм сайн мэдгүй л да би зөвхөн тэгээд зогссон мөн үйл ажиллагаагаа одоо жишээлбэл хуваагаад те яг маркетинг борлуулалтаа хийдэг хүмүүс нь ингээд тусдаа компани болоод тэгээд тэд нэр өөрсдөө энд бас нэг ийм асуудал яваад байгаа байхгүй үйлдвэрлэгч өөрөө одоо бүтээгдэхүүнээ зарна гэдэг чинь өөрөө бас нэг тийм эрүүл зүйл бол бас биш байхгүй юм дэхэд хэлдэг үйлдвэрлэгч өөрийнхөө бүтээгдэхүүнийг зарна гэдэг чинь өөрөө бас эрүүл тогтолцоо биш тэгээ яах вэ дамжуулж зарах нь эрүүл гэдэг байгаа шүү дээ одоо зүгээр би тэрийг болохоор бас нэг ямаар баттгаж хэлээ заяа юу ихлээр нөгөө нэг Америкт юу сохтруулах хундааг зархийг хориглосон шүү дээ нэг хэсэг тэр чи одоо 30-30-аад онд уу тий Аль Капон гарч ирсэн Аль Капон тий а тэгээд буцаагаад юу архины одоо борлуулалтыг сэргээхтэй болохоор Америк ямар зохицуулт хийсэн бэ гэхэлээ одоо ч гэсэн тэр зарчмаараа явж байгаа архины борлуулалтыг 3 хуваацсан яаж вэ гэхэлээ үйлдвэрлэгч бөөний худалдаа хийж болох бөөний худалдаа хийж байгаа хүн жижиглэнгийн худалдаа хийж болохгүй. Би 3 давхар үүсгэсэн. За. А тэгэхээр нөгөө нэг эрх мэдлийн төвлөрөл тэр юуны хөрөнгөний төвлөрөл одоо бизнесийн хөгжил гэдэг асуудал чинь ингээд гоё цэцгэлээд жинхэнэ нөгөөний төрөлжөөд ингээд сайхан явчихж байгаа байхгүй юу? Яад үү гэхээр ихэнх тохиолдолд үйлдвэрлэгч гэдэг чинь бүтээгдэхүүнийгээ чанартай анхаарах хэвээр зах зээл дээр юу болж байгааг одоо бас судлаад одоо зах зээл дээр бүтээгдэхүүнээ хэдэр зарах вэ яаж зарах вэ гэдэг тэр болгоо оновчтой шийдвэр гаргадаг уу яад вэ гэхээр үйл ажиллагаа чиглэн жоох өөрчлөлт чиний аргументиг ойлгож байна л да зүгээр production company distribution хийх нь зөв зөвхөн асуудал мөн үгүй гэдгээл чи асууж байгаа шүү дээ энэ яг valid question. Production хийж байгаа компанийн хувьцаа эзэмшигч нь distribution хийж байгаа компанийн хувьцаа эзэмшигч нь энэ хоёр нэг итгээд байхлаар яах вэ гэж байгаа байхгүй. Гэдгийг би асуугаад байна шүү дээ. Их дэлгүүр дээр бас яг тийм тодлож байгаа шүү дээ. Тий, тий, тий. Их дэлгүүрийг эзэмшиж байгаа итгээд нэг. Тэр хувьцаа эзэмшигч нь өөрөө өөртөө түрээслэж байгаа шүү дээ. Тэгэн гута хувьцаа компани биш түрээслэгч нь амар хямдхан үнээр түрээслэнгуудаа түрээсний төлбөр төлөнгөтэй цаашгаа дамжуулан түрээслэлт хийгээд өндөр үнээр дамжуулан түрээслэлт хийгээд байгаа шүү дээ. Апу хувьцаат компани Апу трейдинг дээр яг тийм юм явагдаж байгаа юу л гэж асууж байгаа юм. Би бол яг уу энийг бол одоо хин нэгний эрх ашигыг хүндсэн тийм бүтц гэж бол би харахгүй. Ерөнхийдөө бол эрүүл бүтц энэ бол ирээдүүлүү ингээд харсан
яг л дэлхийн жишгээр л ингээд явж байгаа бүтцэн. Зааж байгаа дахиад нэг төр завсарлагаа гэдэг юм. Аа. Чинь 0 арахгүй л хэлцгээ. За, завсарлага дууслаа. Аа, за яг хоо одоохондоо бол юу байли та? Аа, хөрөнгийн зах зээл мах зээл гэсэн юмнууд яг айгүй сонирхолтой юмнууд яриа ингээд өрнөллөө. Монголын хөрөнгийн биржийн хөгжил ямар төвшөнд явж гин. Хөгжлийн дараагийнхын шатнд хүрэхийн тулд таны оролцоо маш чухал шүү. Сонсож байгаа хүмүүс хэлж байгаа шиг гэж. Тэгээ яг хоо тэгээ сонирхсан хүмүүсүүд нь угаасаа чуулган чинь хизээ яаж болох вэ? Мэдээллүүд нь хаанаас олох вэ? Чуулган болохоор эх 7 хоногийн хагасын өдөр буюу 4 сарын 22-нд Corporate Convention Center-т бүтэн өдөр болох юм. Гандигийн хөшөөний дэнд тий. Тий. Чуулганы талаарх мэдээлэл одоо бүртгэл өдөр бол Investor Nation CGMN гэдэг сайтаар явж байгаа. Тэгээд хамгийн баян хамгийн том hedge fund manager нь хэрэг хэмжээний мөнгө одоо танай аюунд форм дээр оролцож байгаа хүн manage хийж байгаа хүн байгаа вэ? Нөгөө Bruno Rashley гээд 7 тэрбум долларын сан өдөрддөг. За, тэр бол ангалттай шүү дээ. Тэнийгч ухаантай ч зах зээлийг зах зээлээс илүү үзүүлэлт гаргаж чадах ч чадахгүй ч ямар ч байсан 7 тэрбум долларыг цуглуулаад тэрийг өдөрдөж гинэ гэдэг бол сонирхолтой юм ярих байх те тэр хүн. Тий. Тэгээд дээрэс нь хамгийн гол нь бас энэ нөгөө бидний арга хэмжээ чинь өөрөө яг уу бид нар санаачлаа зохион байгуулж байгаа. А тэгвэл бид нар энийг одоо өмчлөх ямар нэгэн тийм сонирхол байхгүй байхгүй. Энэ цаашдаа ингээ биед байгаа тийм арт өмний арга хэмжээ болоосаа гэж бид нар ерөөхдөө бодож байгаа. Нэг тодорхой бүтцтэй одоо Монголын эдийн засгийн форум чинь бас анх манай гаан үе зэхэл санаачлаад одоо тусдаа төрийн бас байгууллага болоод ингээ явж байгаа шүү дээ. Тэрнтэй ижилхэн яваасаа гэж бодож байгаа. Нэгдүгээр та хоёрдугаар тоотлоор энэ жилийн энэ арга хэмжээний бас нэг гол онцлог нь болохоор маш олон зүйлийг өөртөө багтаасан. Дотн гадны нөгөөний туршлагатай хөрөнгө оруулагч нар, бодлого тодорхойлогч нар болохоор дөрвөн сэдвийн хүрээнд ярилцсан тий. Би тэр юу яриагүй тий энэ юу дөрвөн сэдвээ. Дөрвөн сэдвээ. Хувьчлал, финтек, боёо одоо санхүүба технологи, хөрөнгө оруулалт, гарааны бизнес гэдэг. Тэгэнгүүт яг зэрэг доотлын танхимд нь болохоор бас өөр салбар хуралдаанууд өөр өөр сэдвэр бас илтгэлүүд ингээд явчихна. Тэгээд санхүүгийн чиглэлийн компаниудын нөгөө нэг үзэгсэлэн явчихна. Тэгэнгүүтээ санхүүгийн бас нэг өөр гурав дахь танхимд бас зэрэг санхүүгийн боловсрал олгоод явчихна. Тэгээд бид санхүүгийн боловсралтын ном гаргасан. Тэрийгэ хүн болгонд ингээд өгөх бол анх шатны боловсрал. Анх шатны боловсралтын юм ном гаргасан байна. Тэрийгэ бүгдэнд нь өгнө. Тэгээд ер нь бол энэ бол ийм бужигсэн 1,000-2,000 хүн ирээл ингээл тийшээ очихны сургалтанд суугаад тийшээ очиж тэр нөгөө нэг шифтцарын нөхрийг сонсоод доошоо очиж юу яасан амжилттай одоо гарааны бизнес эклерний бизнесийн түүхийг сонсцоод тэр эклернээс нэг амсаад ч юм уу те тэгээд номоо өргөдлөөд ингээд гэртээ хариул ер нь бол бас нэг гайгүй өдрөл гайгүй юу хөрөнгө оруулалт өөрөө өөртөө хийсэн хөрөнгө оруулалт хичнээн хагасын өдөр амралтын өдөр ч гэсэн бас ер нь бол сонирхолтой л арга хэмжээ болно гэж хараад байна л да. Авантийн туул бас оролцож байгаа юм тий. Тий. Яа манай энэ подкастер орж ирсэн юм шүү дээ. Авант энэ юу авант дээр болохоор ингэсэн нөхөр өөрөө бизнесээ нэлээ ингээд амжилттай аваад бас үдийн хүртэл ингээд явцсан. Тэгээд дараагийн нэг том алхам хийхэд бас тодорхой хэмжээний мэрэгчлийн бас зөвлөгөө чиглэл шаардлагатай байна. Хөрөнгө бас босгох шаардлагатай байна гэдэг. Тэгээд манай энэ офис чи өөрөө ингээд юм юу яг нэг сонсож байгаа хүмүүс харахгүй байгаа болохоор ер нь бол ийм нээлттэй бизнесуд ингээд энд сууж байгаа ажиллаж байгаа хүмүүс ингээд хоорондоо тий хоорондоо хан ман туурга байхгүй өрөө мөрөө байхгүй учраас ингээд хоорондоо чөлөөтэй ингээд харилцаад явах боломжтой. Одоо нөгөө co-working space гэж яриад байгаа шүү дээ. Анх бид нэгийг нэгтэй бол тэр art business factory гэж юу нэрлэж одоо бизнес үйлдвэр буюу инкубатор гэдэг байдлаар үүсгэж ирсэн байхгүй юу?
одоо гарааны бизнесүүдийг бас эндээ ингэ суулгаад туслаа дэмжиж бас ингэ хүл дээр нь босгоч одоо боожуулах ч гэдэг юм уу те. Тэгээд одоо авант дээр яг тийм процесс явж байгаа. Nice. Түрүүн финтек гэсэн те financial finance and technology гэсэн тэрнэр би зааж үнгүй реклам явуулчих. Голомтойгоо сонсож байна даа нар. Юу яасан л да? Саяхан жигдээ өчигдөр нүү уурчигдэр social pay гэдэг нэг application гарсан байлээ. Супер application байлээ. Mobile banking-гээр яг жоохон хэмжээний төлбөр байсан ч гэсэн хамаагүй яг бүгдээрээ адилхан айгүй төвөгтэй процесстэй. Голомтойх ч гэсэн ороход бол username-ээ бичнэ, password-аа бичнэ. За username-ээ сануулчих юм бол password-аа санах хэрэгтэй өөрөө. Пассвордаа бичнэ. Тэгэн гутаа холбогдож орон гутаа шууд гүйлгээ хийх гин канапа дарна тий. Чисээ сонгон. Тэгэн гутаа тэндээсээ дахиад өөрийн данс хооронд, банк хооронд олонд банк дотор ингээд ийм сонголтуудаас хийн. Тэгэн гутаа дансаа сонгоно, мөнгөө тавина, нөгөө хүний хаан дансны дугаарыг нэрийн тавина, мөнгөнд үгээ тавина, гүйлгээнийхээ утгыг бичнэ гэх юм. Амар төвөгтэй мангар урт. Яг энгийн банкны салбар дээр очиход бол харьцуулахад бол нэг минутын процесс л байгаа байхгүй. Тэрийг бүр амар хэлбэр болгохоор social pay бол бүр амар гоё хэлбэр болгох юм лээ. Тэгээд тэрээ өөр банкаар үйлчлүүлдэг байсан ч гэсэн хамаагүй зүгээр шууд social pay application-ыг download хийгээд онлайн дээр бүртгүүлээд дансаа нэгж болох юм лээ. Тэгэн гутаа өөрийнхөө одоо хааж ийн худалдаа үйлчилж байна. Тэр данснаасаа шинхэн нээсэн голомтын данс руугаа мөнгөө шилжүүлээл тэгээ шууд тэрийг ашиглаад ингээд явчихна. Энийний хамгийн давуу тал нь юу гэсэн чинь social pay-ээ нээлээ шууд калькулятор шиг юм гараад ирдэг. Мөнгө дөнгөө оруулаад мөнгөө илгээх, эсвэл нэхэмжлэг явуулах гэдэг ийм хоёр сонголтой. Илгээх дээрээ дагаад нууц 4 орнтой ч юм уу 5 6 орнтой код тоон код хийгээл тэгээ шууд тэр нөгөө очих хэсгээ хүн рүү яваад очив. Амар супер, би бол тэрэг бол амар супер аппликейшн болсон байна гэдэг. Амар дуртай ба. Ганц хоёр удаа ашиглаж үзсэн. Nice, very nice. Гой гой үйлчлэгээнүүд ер нь бол бас гарч ирж байгаа юм даа тий. Одоо манай юунд энэ арга хэмжээнд бас оролцож өөрийгөө танилцуулах гэж байгаа бас нэг кампан байна. Аюу сонирхолтой. Lendcy юм байна гэж сонссон. Интернетээр нэг нэгэндээ мөнгө зээлдэг. А тэгээд оноо цогцолтой нэгэндээ юм уу эсвэл ард нь банк ус орно. Одоохондоо бол тэр банк ус байгаа. Ер нь бол цаад санаа нь бол нөгөө нэг P2P lending буюу хүмүүс нэгэндээ мөнгө зээлэх санаа яваад байгаа шүү дээ. А тэгээд зээлчид мөнгөө хугацаанда буцаагаад өгчих юм бол чи оноотой болчдаг. Тэгэхээр чиний нөгөө авах мөнгний чи хэмжээ чи ингээ өсөд явчихдаг ч гэдэм үү. Заавал очиж юм зурж мөр шаардлахгүй шууд онлайнаар мөнгө авчих боломжтой. Гэтэ нэг жоохон эвгүй юм байл л дээ. Тэр чинь онлайн банкингийн username password-а гаргаж өгөх хэрэгтэй юм билээ тий. Бүртгүүлэхэд онлайнаар би яг юу ашиглаж үзээгүй л дээ. Тэрж гэнэ үү тий. Аа би бас бүртгүүлэх байгаа. Гэтэ бүртгүүлэх гэсэн чинь тий. Аа нөгөө сонголт нь юу вэ гэхээр аа тэрийг яг зөвхөн username password-ыг чинь бид нэр хийж чадгалахгүй. Наашаа дамжуулахтай бол full encrypted. Тэгээд мэдээлэл чинь энэ тэн задрахгүй. Бид нэр тэрийг юунд ашиглах вэ гэхээр гүйлгээ хийх биш, зүгээр танаа таны дансны хулгайч нь л харахад таны одоо зээлжих зэрэглийг чинь тодорхойлох хэмжээнд л бид нэр ашиглана гэж байгаа байхгүй. За яг тэрэнд нэгтгэж болно л да. А хэрвээ итгэхгүй бол нөгөө банкны салбар дээр очиад хэдэн мянган хуудас дансныхаа хуулгаа хэвлүүлээд тэгээд бичлэн авчиж өгөх хэрэгтэй юм билээ. Гар үсэг тамхтайгаа ингээд авчиж өгөх хэрэгтэй юм билээ. Гэхдээ санаа нь бол надаа амар таалагдсан концепц нь тий. Гэхдээ хүү бол бас л өндөр үл шүү дээ. 20% ч үлээ. 15 бил 20%. Тэгээд сая төгрөг дотор ингээд юу авч болно гэд. Сонирхолтой юм лээ. Гэхдээ яг хүмүүс тэгээд ленд менег бас юун дээр iOS юу гэдгээр Android дээр бас аа тий. App Store дээр ороод хайгаад ингээд үзээ. Ленд менег үзэж болно. Social pay-г үзэж болно. Яа. Сонирхолтой амар. Энэ бол innovation гэхгүй. Миний бодлоор бол супер стартап innovation гой гой юмнууд ингээд хийгээд голомтой үед бол зүгээр амар олон
харилцагчтай болж байгаа байхгүй. А лендимен бол банк гэдэг юм их бол ерөнхийдөө бол замаас зайлуулъя гэж байгаа штэ. Аа яг нөгөө зээл биеиндээ зээлдэг ингээд энэ үйлчлэгээнд жижиг хэмжээний зээлүүдэг тий. Тэрийг бол банк усыг замаас зайлуулъя, банкыг зайлуулъя. Хоорондоо зүгээр ингээд биеиндээ чиг төр ингээд хоорондоо мөнгө зээлдэгтэй адилхан. Онлайнаар дэмжиглээд аппликейшнээр дэмжиглээд зээлээ гэдэг гэж байгаа. Аа. Бонд бас ерөнхийдөө бас нилээ төстэй тий. Юу вэ гэхэлэр бас нөгөө нэг банкар дамжуулахгүй мөнгө зээлэх гэж байгаа хүн нэг нэгнээсээ ингээд мөнгө авчна тодорхой нөхцөлтэйгээр. Тэгээ бид нар саяас зах зээл дээр хоёр удаа бас бонд гаргалаа л да. Тэгээ хүмүүс бас нийтээ сонирхож байна. Хүннөө эрт бид нар 600 сая доллар босгож өгсөн. Өөрсдөө болохоор арт бонд гээд 2 тэрбум төгрөгийг сарын дотор ерөөхдөө босгоцсон. Ош гівчингээ ярд яддаг арт холдингс чинь хувьчаад компани байхгүй мэт ээ. Бирж дээр байгаа компани байхгүй мэт ээ. Байхгүй. Хаалттай хувьчаад компани гэдэг. Тийм. Яга бирж дээр гарахгүй байгаа. Хөрөнгийн бирж гэ ингээ яриад байгаа мөртлөө. Яг го бид нар хувьчаад компани учраас бид нар бол хөрөнгийн зах зээлийн нэг тоглогч л тоо. Тийм. Манай хувьцаа бол хөрөнгийн бирж дээр гарахгүй юм бол гэж байгаа. Аа гарна. Юу ерөөсөө л дараагийн алхам бол хөрөнгийн бирж дээр гарах. Юу reverse IPO гэдэг хийгээд байна гэдэг чийсэн. Reverse IPO гэдэг нь сонсож байгаа хүмүүс бас мэддэггүй юм аадгаа. Хөрөнгийн бирж дээр хувьцаагаа нээлттэй зарахын тулд бүртгэлийн процесс ингэж байдаг. Нөгөө процесс нь юу гэхээр үйл ажиллагаанд айгүй муудсан байгаа. Эсвэл бол дампуурхад бэлэн болцсон, бэлэн болцсон байгаа хөрөнгийн бирж дээр хувьцаа арилж ялж байгаа компани хувьцааг энэ төр чигт нь худалдаж аваад тэгээ бүх хөрөнгийн бүх хувьцааг нь дот татаж аваад өөрийнх нь компаниг тээшээгээ ингээд одоо юу гэдэг нь лангуугийн хөрөнгийн бирж дээрх лангуугийн ашиглаад ингээд гаргаж байгаа санал болгож байгаа тийм процесс юм билэ. Тийм reverse IPO кийн гэд офс юу хэлээд дээ. Jeans Tops гэдэг компанитай нэгтгэх гээд одоо процесс явж байгаа л да. Болог байгаа юм тий. Одоо ер нь бол сүүлийн шатанд орсон байна. Өнгөрсөн жилийн 2 жилийн өмнө эхэлж ирсэн шиг. Гүүгүүгүү. Яг Альбиосны зөвшөөрөл нь хувьцаа эзэмшигчтэй хурлаас сая өнгөрсөн жилийн 8 сарын 25-нд гарсан байхгүй. А тэгээ тэрнээс хойш одоо ингээд бид нэр он дамнаад ингээд бичиг баримтаа due diligence хийгээд үнэлгээгээ хийлгээд тэгээ хуулийн дүгнэлт одоо audit хийгээд ингээд хийлгээл явуулчихлаа. Саний 15 оны 5 сард илүү 6 сард стартап нэшн биш стартап тэр нөгөө комедиан хэм блэ англиар stand up comedy гэдэг залууч нь амраа юу нөгөөх нь бас хажуугаар нөгөө бизнесмен ингээ стартап ингээ тийм а стартап grind тийм стартап grind тийм юм болж байхад тэрэн дээр яг гав яг очижсэн аахгүй. Тэг ингээд ингээл яриад reverse IPO гэдэг нь ямар очиртэй яагаад бид нар юм хийх гэж байгаа гэдэг чинь 2 жилийн өмнө шүү дээ. Юу яасан? Хөрөнгө оруулагч үндэстэн өнгөрсөн жилийн өмнө байгуулагдаад тэгээ одоо Jeans Tops-тай нэгдэх гэдээ ингээд явж байгаа хөөхгүй. Хөрөнгө оруулагч үндэстэн шүү дээ. Ард санхүүгийн нэгдэл болохоор 2 жилийн өмнө Jeans Tops компани худалдаж авсан байхгүй юу? Яг reverse IPO хийх буюу одоо хөрөнгийн зах зээл бирж дээр арын алгаар орох гэж ерөөхдөө альбан бусаар нэрлэдэг байхгүй тийм арын алга гэдэг чинь манай дээр амар буруу хариулсан айгүй буруу хариулсан. Тэгээд тийм байдлаар ингээд гарна гэж тооцоо тэр компани аваад тэгээ ингээд бэлтгэлээ базааж мазаагаад ингээд явжгаад хөрөнгө оруулагч үндэстэн гэдэг компани үүсээд одоо бол тэр ихний ээлжинд хөрөнгө оруулагч үндэстнэ хөрөнгийн бирж дээр гаргая. Яагаад гэвэл хөрөнгө оруулагч үндэст нь өөрө бүтцийн үед хамаагүй илүү энгийн нэг л компани хөрөнгө оруулалт хийдэг. Цаана яг уу бидний хөрөнгө оруулсан нэг 3 компани байна те. Хөрөнгө оруулагч үндэсний хувьд ч гэдэг. Ард санхүүгийн нийтлэл болохоор бүр нөсөр бүтцтэй болсон 12 компанитай болсон. Тэгэхээр процесс нь нэлээд удаан айгүй олон тийм элементтэй учраас эхлээд хөрөнгө оруулагч үндэстнээ ер нь юу яа хөрөнгийн бирж дээр гаргая гэж шийдээд тэгээ явж байгаа хэрэггүй. Джеймс Эспи л тээ
За. Миний багш юу? Энэ сүлд яс юун дээр циферблат гэдэг нэг хөрхөн газар нэгдсэн байлээ. Тэр газар ингээд My Way гэдэг нэг тийм лекцнүүд болдго юм байна л да. Тэгээ тэнд ингээд одоо бас тодорхой хэмжээний хүнд мэдээлэл өг тийм хүмүүсийг ингээд урьж авчираад ингээд юм яриулдаг юм байна. Тэгээд намаг ирээд номныхаа орчуулсан номныхаа талаар бас ингээд мэдээлэл өгөөч гэд. Тэгээд би ингээд очоод тэрэн дээр нь номныхаа талаар ингээд ярьж байхдаа би ер нь ингээд анзаараадсэн чинь номныхаа талаар ярихдаа манай багш тэгж хэлсэн, манай багш ингэсэн учраас гэл ингээд яриад байт юм байл та. Тэгсэ чи хүмүүс ингээд зав байж байгаа байж байгаа. James SB гэдэг хүн өөрийн брендийг бүтээх хүлээ. Би болох нь гэдэг номыг зохиосон хүн. Бичсэн хүн. Бичсэн хүн тий. Чи тэр энэ Монгол дээр орчуулсан тий. Аль биесээр орчуулад энэ чинь distribution хийж байгаа тий. Тий. За тэгээд James SB чи манай багш гэж ярьдаг. Багш гэж ярьдаг. Угаасаа нөгөөний бит хоёрын харилцаа болох хэрэг анханасаа яг багш шивийн барилдал гараад байсан байхгүй. Шитэн барилдал тий. Яасан бэ гэхэлээ айгүй бас сонирхолтой юм байлээ л дээ. Нөхөр болохоор нөгөө нэг маркетингийн чиглэлээр 40 гаруй жил ингээ ажилдсан. Тэгээд одоо болохоор юм зөвлөх үйлчилгээ хийдэг. Том том брэндүүдийг ингээ зохион бүтээсэн юм юутэй. Аа өөрөнгө гисэн туршлагатай. Одоо жил Johnny Walker, Bailey's, Malibu гэх мэтлэн Chivas гэх мэтлээ одоо брэндүүдийг зохион бүтээгээд ингээ явж исэн. Тэнгүүтээ одоо болохоор нөхөр юу хийдэг вэ гэхээр энтэндийн ингээл том том одоо компаниудад очиод ялангуяа юм өсч буу одоо зах зээл мах зээл компаниуд дээр очиод зөвлөгөө өгдөг. Аппудаас зөвлөгөө өгөхөр ирсэн. Одоо Монгол архийг яаж гадаад гарах вэ гэдэг тал дээр. Тэгээ би нөгөө нэг яг тэр төсөл дээр нөөсөн учраас нөхөртөө ингээл эрэхт нь уулзч муулзал хамт ингээл явж бол орчуулга марчуулын хийж мэйгэл. Тэгээ хоёр дахь ирэлтэн дээр гинт манай өрөөлөө ингээл оронгот тамира ороод иртээ хоёул нэг юм яриад тэгээд тэг ингээ хаалгаа ажиг би бүр жоохон айж байх л тийм яг гэдэг боллоо гэж өөр. Тэгсэн чи нөхөр ингээтэй байнал та ингээд янз янзын улс оронд очоод ингээд бас гайгүй таалагдсан хүмүүсээ юу шав болгох юм байна. А тэгээд тэр шавь нь болохоор нэг онцгой эрэхтэй. Яадаг вэ гэхэлээ тэр юм чи одоо нөгөө зөвлөх гэдэг чи гадны зөвлөхүүд яадаг вэ лээ нэг юу цаг одоо чамд зөвлөгөө өгөөд бараг суухад $500 молорч гэдэг юм уу те цагаараа ерөөхэд ингэж сэлэлжээд явчихдаг. Аа тэгэнгүүт нөхөр надад ямар ирэх олох тэр нөгөө шав гэдэг нь тэр статус нь нөхрийн үед ямар ирэх дарах олгодог вэ гэхээр хизээ чамаагүй амьдралынхаа туршид тэр үнээс зөвлөгөө авч болно. Шүн чамаагүй надад Лондон руу залгаж болно гэж байгаа байхгүй миний гар утас гэд. Тэгвэл хизээ чамаагүй утас аваад чамд туслах гэд. Тэгээ ийм сайхан надад бас ингэ боломж олдоо бит хоёр ингээд нөхөрлөөд багш шав болоод ингээд явж исэн чинь нөхөр би ном гаргах гэж байгаамаа өөрийнхөө туршлага дээрээ сүрлээд нэг юм өөрийгөө хөгжүүлэх чиглэлийн яаж одоо амжилтанд хүрэх үү гэдэг чиглэлийн болоход мөнгө төлөөгүй шүү дээ. Гүүгүү төлөөгүй гэ. Зүгээр л харилцаага арай юу аа өөр шатнд л өөрсөн гэдэг тийм тийм нэг шаардлага гарах юм бол чи хизээ чамаг над руу ярьж болно шүү. Хий зөвлөгөө өгье гэдэг. Тэр бол нөгөөний жинхэнэ Mastercard-ны реклам дээр гадаг шиг үнэлшгүй. Crisis. Миний хувьд л тийм боломж байгаа байхгүй юу? Тийм одоо мундаг хүн одоо хизээ чамаагүй чи надаас юу чамаагүй асууж болно гэдэг чинь над шиг одоо дөнгөж карьер эхэлж байгаа хүний хувьд л бас амар том боломжтой. Одоо үлд бит хоёр ингээл харилцаатай мэйлэр, Skype-аар ингээл ярилцаад явж идэг байхгүй юу? Тэгээ нөхөр ингээл ном гаргах чи энийг ер нь ингээл орчуулад Монгол одоо залуучуудтай ингээд түгээвэл бас хэрэгтэй юм биш үү гэд. Тэгээд би автагаа нийлээд ергэн нь бол манай аав орчуулсан юм л да. Би редакторлаад. Тэгээд би борлуулалт маркетинг ингээд хариуцаад одоо ингээд одоо үртэл явж байгаа. Нийтдээ 2000 ширхэг ном зарцсан. Баабруугаа би бас нэг 2000 гэдэг тэр тоондоо бас ерөөхдөө айгуу тий бахархалтайгаар хилээд байгаа шүү дээ. Яагаад вэ гэхэлээ баабруугаа хэлсэн юм байдаг юм билэ. Өөрөө нэг Nepco гэдэг паб юу ном гаргадаг компанитай шүү дээ. Монголд 1000 ном зарах юм бол тэр бол амжилт. Тэгэхээр ямар ч хэлсэн бас манай ном бол бас гайгүй ингээд явж байгаа гэж бас хэлж байна. Одоо хүртэл номын дэлгүүрүүд дээр зарагдал явчихлаа. Ямар үнэтэй байгаа? Номын дэлгүүрт 23. Номын дэлгүүрийн юугийн нэмэгдлийг хасаад одоо жишээлбэл чи надаас авлаа гэхэд 20,000 авах.
боломжтой. За тамирал ингээд шууд директ ингээд асуух юм бол 20,000 хадгалж авах боломжтой. Тий. Бүр рекламын ажиллах үү? Олон номоо зарах гэж орж ирээгүй. Яа, тий. Тайм нэ чарм дэн гэлэрч байгаа юм чинь. Яа, тий. Чиний хийж байгаа юм чинь би бас нэг тодорхой хэмжээнд үнгөө сурталчилж өгч байгаа шүү дээ. Чамс би бол мөнгө төгрөгийг дээр авах нэгэд ингээд ингэхгүй. Угаасаа нэг сурталчилгаа хийдэг юм биш л дээ. Подкаст нэрэ. Тий. Тэгэл яг чи чамаг ингээл дэмжээл ингээл амжилттай төрөөсөө ингээл тал талаас ингээл тодорхой хэмжээнд өөр хань чадах хэмжээнд ингээл хэмжээд явдаг өнийхөө үднэс. Тэмрэгс нам Джеймс Эспигийн номыг авъя гэвэл 20,000 авч жолоо шүү. Номын дэлгэрээс 23,000. Тэ. Зя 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 зя. Овоо л ярилаа да тэ. Тэглээ. Сэтгэллээ нээлтлээ. Нээлтлээ эргүү тэ. Хөрөнгийн зах зээлийн талаар бол хоёлоо хангалттай ярьсан бах уу? Аа харин тий. Яг хөрөнгийн зах зээлийг би өөрөө ч ихсэн амар сонирхдаг болохоор тэгэл ингээл асуугаал асуугаал ингээл яваал яасан л да. Жийч гэсэн одоо тэгээ энэ салбарт ингээд ороод ирж байгаа. Монголд хөрөнгийн биржийг хөрөнгийн зах зээлийг тодорхой хэмжээд нэг ингээд өгч хүлээ ингээд чиний хэлдэг бол төрөө хэлдэг бол айгүй бодит үнэн баггүй. Тэрний юу гэхээр альва нэг компани бизнес эхлүүлээ яг шинэ одоо бизнес эхлүүлээ альва нэг хүн гэх юм бол мөнгөнийхэн их үсэр нь банк гэдэг байхгүй. Банкнаас очиж өндөр үедээ зээл авдаг. Өөр ямар ч болох бараг байдаг байхгүй. 5% бол юу ч биш байхгүй. Тийм биз дээ. 5% бол юу ч биш тийм. Өөр болцоод энэ болцоонод ингээд нээж өгөөсэй гэдэг утгаараа. Би бол бас Монголын хөрөнгийн биржийг ингээд хөгжөөд яваасаа, засаглалаа сайжруулаасаа, бүртгэлтэй байгаа компаниудын бүгднгийнх нь ингээд тайлангийн аваад авдаг болсон дан буурсан бол бүртгэлээсээ хасдаг байгаасаа тийм шаардлагуудаа ингээд биелүүлдэг байгаасаа гээд энэ бүгдийг ингээд хийдэг байгаасаа л гэж би амар бас хүсэж байгаа байхгүй ягаад гэвэл би бол гадны хөрөнгийн бирж дээр хувьцаа худалдаж авч яана гэдэг бол миний төгрөг гадагшаа доллар болоод улсаас гадагшаа гараа авчиж байгаа байхгүй тэр мөнгөө би бол Монголдөө Монгол бизнес худалдаж аваад Монгол компани төрөнг оруулалт хийгээд ингээд явмаар хувийн компани биш олон нийтэд нээлттэй хөрөнгийн бирж дээр бүх юмнууд нь нээлттэй тим компанид бол би мөнгөө хийхэд бол бэлэн байна л гэж байна. Тим яг оо тэгээд энэ ийм хөсөл хэрэгмэлжилтэй байгуулахлаар энэ зүйл дээр ингээд бас нэлээд ярьлаа л да. Одоо Монголд хичнээн даатгалын компани хувьцаа эзэмшдэг байх нь вэ тий? Чи одоо чи даатгалын компани хувьцаа эзэмшдэг үү? Мөнгө тий. Чи банкны хувьцаа эзэмшдэг үү? Мөнгө тий. Тэгэхээр бидний ерөөсөө хийж байгаа зүйл болохоор энэ нөгөө нэг бас нэг гоё юу нэг нэр томьёо яваад байгаа юуны санхүүгийн салбарын арчил democratization гэдэг аахгүй нэг бүх хүнд хүртээлтэй болох юм. Ягаад заавал банкируд ихлээр заавал ийм цагаан захтай цам зүмсдэг ийм гоё костюм бичээ хүмсдэг хүмүүс байх хэвээр. Ягаад банкны эзэдүүд гэж заавал дандаа баян хүмүүс байх хэвээр. Ягаад зүгээр чивт хоёр банкны хувьцаа эзэмшиж байж болдог. Ягаад чивтээр цагаан захтай байж болохгүй. Ягаад чивтээр баян байж болохгүй нэ? Тийм биз дээ. Тэ. За за за. Окей. Өөр плагин хийх юм байгаа байлаа. Өөр 4 сарын 22-нд форумч болно гэсэн Тамираг юун дээр Facebook дээр олоо гэх юм бол Тамир Ван Билэгт гээд миний Тамир Ван Билэгт гээд Facebook-оор хайж болно. Investor Nation Facebook page дээр тэ. Хөрөнгө оруулагч үндэстэн гээд page байгаа. За Investor Nation цаг имэйл гээд бас орж болно. Өөр shamelessly plug everything. Art Holdings .com гээд сайт байж гин тэ. За за. Окей. Стак хөйллээ. Амжилт. Чамд ч гэсэн баярлалаа. Тэгээд энэ подкаст хийх чаа гэдэг чи бас анх сонсоод бас айгүй сонирхолтой санагдсан. Бас л тодорхой хэмжээнд одоо энэ юу гэдэг нь сэтгүүл зүүн, энэ медиа салбарт бас нэг өөрийнхөө хувьд тийм өөрчлөлт
шин зүйлийг ингээд бас хийгээд үзье гэд ингээд сэтгэл шулуудад бас одоо үртэл олон дугаар ингээд гаргаад явж байгаа чинь бас айгүй хөдөлгөж байгаа. Тэгээд хүмүүс бол амар сонирхож ийлээ. Айгүй их даунлоад хийж байгаа. Би анх бол за 100 хүн сонсож байхад 100 хүн даунлоад хийж байхад бол миний хувьд хангалттай гэж бодожсэн. Тэрийг бол өөртөө хэд дахин дагуулад ингээд явцсан байгаа. Гадаадад байгаа, гадаадад амьдарч байгаа, амьдрал зохиосон монголчууд бол яг их нутгтаа, их оронд нь юу болж байгаа, амьдралын нөхцөл байдал ямар байгаа гэдэг бол айгүй их сонирхож байгаа. Тэгэл яг тэр талаараа бас нөгөө news segment юм уу, school юу гэдэг MSM mass media гэсэн юм гэдэг юу аахгүй, мэдээлэл аахгүй. Яг ингээд бодит амьдралаас podcast-аас иймэрхүү талаас ингээд мэдээлэл авах нь айгүй илүү дөхөн байдаг юм шиг үлээ. Би л тэгж таамаглаад байгаа. Тэр хүмүүс бол айгүй их сонирхоод айгүй их даунлоад хийгээд дэмжиж ингээд явж байгаа. Айгүй урамтай байгаа. Тэгэл яг таа. Медиа хостингийн мөнгө төлөөл ингээд яваалаа гал да. Тэр нэгтээ бол хүмүүс сонсож байгаа даунлоад хийж байгаад нь бол сонсогчтой бас баярлаа гэж хэлье. Тэгээ бас намайг ногоон гэж голгүй энэ нэвтрүүлэгтээ урьж оролцуулсандаа баярлалаа. Тэгээ цаашдаа ногоон гэдэг чинь миний хувьд бол ногоон гэж байхгүй л дээ. Яг өмнө би энэ подкастууд дээр бичлэг дээр ерөөсөө ярьж исэвгүй ерөөсөө санахгүй. Ерөнхий концепт нь бол Монголд ингээд гоё нээж байгаа. Кул Монгол гэж нэрлдэг яг хамгийн гол шалтгаан нь бол орчин үеийн Монгол, орчин үеийн кул Монгол гэдэг хүн хин юм бэ, юу юм бэ? Тэ? Хэвлэл мэдээлэлээр гарч байгаа уус төрч юм уу? Эсвэл бол нэгнийхэн хар PR хийж байгаа бизнесмен юм уу? Тим уусууд биш байхгүй юу? Тэ? Хэдийгээр ингэ хэвлэл мэдээлэлээр нэг 100 үед нь 100, 200 үед нь нийтл ингээл эргэлдээл ингээл баян эргэлдээл явж идэг. Тэгээ амар сенсац болсон юм бол ингээл хэвлэл мэдээлэлээр явдаг байхгүй юу? Тэрнээс гадна бол Монгол гэдэг чинь Чаалондо амьдл өрнөд ингээ явж байгаа. Тэр Монголд тэр одоо хэвлэл мэдээлэлээр юу байхгүй гарахгүй байгаа Монгол гэдэг амьдлыг хамгийн боломжтой одоо сугаар ингээл дамжуулаад явж байна. Явандаа бол яг хэвс нэг видео контент эдэр гэдэг хийхсэн бодол байна, хүсэл байна, эрмэлзэл байна. Анхан шат нь бол зөвөр ингээ аудио контентэр ингээ хийж байгаа. Тэгээ энэ бүгдийг ингээд сонсоо явж байгаа хүмүүс та бүхэнд нь баярлалаа. За баярлалаа. За амжилт хүсье. За баярлалаа. Улам их хичээнэ.